хэлэлцүүлэг нэвтрүүлэг өнөөдөр Монгол Бөх-Монгол наадам сэдвээр та бүхэндээ 600 студиэс нэвтрүүлгээ хүргэж байна. За өнөөдрийн манай зочноор Монгол улсын дархан аваргууд зан бүх сонирхогч үндэсний бүхэн холбооны удирдлагууд хүрэлцэн ирсэн байна. Та бүхэнд энэ өрөөний мэндийг хүргэе. За тэгэхээр наадам тун удахгүй болох гэж байна. Үндэсний бүхийн холбоог тойрсон маргаан үргэлжилсээр байдаг. Тэгэхээр өнөөдрийн нэвтрүүлгээрээ энэ маргаан хэдийгээс эхлээд өнөөдрийг хүрчих. Ер нь хойштой яах юм бэ? Энэ наадмаар ер нь бүх барилдах юм уу үзэгчид харж байна. Зарим бүх барилдуулаад дэм юм биш үү? Ер нь энэ төрийн бас байгууллагын төрийн бүсийн байгууллагын асуудал юм биш үү? Олон талын байр суурьуд явж байна. Тэгэхээр та бүхнийг өнөөдөр ив зүгээ болж игэл энэ нэвтрүүлгийн төгсгөлд ив зүгээ олоод төгсөөсэй гэж хүсэж байна. Тэгэхээр миний бодлоор бол маргаан 2002 оноос эхэлсэн байна гэж би ойлгоод байна. Юу гэж нэхээр энд бол ингээд дөрөвдүгээр ихийг хуралдаа тэргүүнээ сонголгоо тарваа гэсэн байна. Тэгэхээр би энэ бол нэгдүгээр асуултаа бол ингээд тавья гэж. Гэхдээ үзэгч та бүхнээс бас нэг зүйлийг хэлэхэд яг өнөөдөр энэ сууж байгаа хоёр тал одоо маргалдагч хоёр тал гэж үзье та. Энэ нэвтрүүлгийг эхлэх юм одоо би нэг энд ирсэн хүмүүсийг хүлээн зөвшөөрөөд энэ нэвтрүүлгийг хийж байгаа гэж би ойлгож байна. Тэгэхээр миний эхний асуулт бол 2002 оноос эхэлсэн энэ маргаан яагаад өнөөдөр хүртэл эцс болохгүй ингээд яваад байгаа юм бэ гэж. Яг юу болоод өнөөдөр хүрч вэ гэдэг зүйлийг та бүнээс асууж байна. 2002 оны хурлын дарга бий байсан. Даргалж ирсэн. Тэгээд яагаад энэ хурал тарсан бэ? Энэ тогтоолын төсөл яагаад батлагдаагүй гэвэл 28 хүн үг хэлсэн дээр хуралдаа. 28 үлээ нэмдэрж шүүмжсэн. Тэрвэт хүн шүүмжилдэг юм ярьдаг хүн хүртэл бидэнд босч нэмдэржийг бүхэн оргоноос хүн хөөж гаргасан тухай асууж ярьж ин шүүмжсэн. Тэгээд энэ сунгуул болоод байж итдэг эвгэнтг нь төлөөлөгчдөөс над шаардлагатаас бичгэрсэн. Манай улсын харцагтай байгаа би нэрийг хэлээд явах дээр бичгэрсэн үгсэн. За бид санал нэгдлээ хурал хаялаа. Ягаад гэвэл наад хүн чи хурлын төлөөлөгчдийг лоббидэд бүх хүмүүсүүдийг өөрийн талд одоо татчихсан байна. Саналд бэлтгэжсэн хурал байна. Тийм учраас бид хурал хаялаа гэж ингэ шаардсан байхгүй. Тэгээ би одоо бич тим санал нэг байсан. Тэгээ хурал хайсан. Хурал хаяад төлөөлөгчд хурал хаяад гарсан болохоор ямар ч юм байсан төвөг тогтоолын төсөл мөсөл байсан ч батлах хинч байхгүй. Ийм л юм бас. Өөрөөр хэлбэл хурлын бүрэн эрхтэй мандатын эрхтэй төлөөлөгч нь хурал хайж байгаа 30-аад хүн үлдсэн тэнд бол. Тэгээд одоо болохгүй яач болохгүй болоод ингээд энэ асуудлыг хэлсэн байхгүй. Тийм л ч. Яг энэ хуралч нь бол нөгөө юу хэлцэх вэ гэдэг нь чухал байсан юм байна. Ихийн учраас төслийн зөвлөлийнхөө 67 гишүүнийг сонгох, тэргүүнийг сонгох гэдэг. 180 хүний бүрэлдэхүүнтэй ихий чинь төслийнхаа зөвлөлийн 67-ыг сонгоцсон. За тэргүүнээ сонгох сонгуул нь бол саяны баянаа багшийн хэлдэг шиг болцсон байхгүй. Болоод энэ дээр 90 хүний саналыг одоо энэ нямдорж гээд авцсан байна. За та бүхэн харж байгаа тоолгын комиссийн дарга нь гам бол заа. Ардаа дугаартай, тамхтай, одоо энэ баталгаатай цаас юу байгаа, хуудас байгаа. За энэ 82 хүнийг сонгуульд өрсөжсэн Сүхбаатар руу авсан байна. Энэ чинь дахин яг наадах юм шүү дээ. Яг төлөөлөгчд байхгүй бол багшаа наадах чинь батлах ямар ч ирэх багшаа. Энэ одоо хүчингү улс сууцсан. Ингээд 180 хүнээс 90-82-оор сонгуул нь явагдаад тоолгын комиссийн дарга нь гарын үсгээ зураад за ингээд нэг хүн нь яллаа, нэг хүн нь ялагдлаа гингүүд хурал хайсан асуудал гарсан юм билээ шүү дээ. Тийм. Түүнээс бол одоо би бол нэр устай тэр үед мэдэхгүй. Та бол одоо нэг харцаг цолтой бүх би нэрийг хэлээд яах вэ гэдэг чинь ийм юм хэлсэн байна гэдэг. Энэ дээр бол баян мөх авраг бол ширээгээ одоо гараараа шаагаад гараа хийсэн байгаа. Ийм л асуудал багшаа үүсэж. За ийм асуудал үүсээд явангуудаа энэ чинь 12 сарын 19-ноос 23-ны өдөр олон өдөр болсон хурал үлээ. Тийм байлаа. 1 сарын 24-нд нөгөө цөөнх болоо явсан хүмүүс маань Уламсрын начин гам бол заа нар маань дахиад онц их хурлаж хийсэн. За тэр хурлаараа Арангаа аймгийн Эрдэнэсэл дөрж начин тэргүүнээрээ сонгоо явуулсан байна. За 3 сард 2 сард нь болохоор нөгөө олон холоод одоо ялцсан гэдэг байгаа нэмдэрж байгаа чинь шүүхэд өгсөн байна. Шүүхэдэгтээ юу нэхэмжиж өгсөн юм бэ гэхлээр энэ 1 сарын 24-нд болсон онц их хурал гэдгийг хүчингү болгож өгөөч. Энэ бол хууль бус их хурал байна. Намайг 2002 оны 12 сарын 23-ны өдрийн ихээр тэргүүнээр сонгосныг
баталж өгөөч гэсэн ийм шүүх төлөвлөсөн. За энэ шүүх нь одоо дав заалж явсаар байгаад 2003 оны 7 дугаар сарын 1-нд дээд шүүхийн 403 дугаар тогтоол гэж энэ гарсан юм байна. Тийм. Энэ тогтоолоор бол одоо би товч уншаад өгье л да. Тэргүүнээр сонгогдож гэсэн зүйл байна. Тийм. Сонгох боломжгүй гэсэн. Тийм. За тэгэнгүүт энэ дээр бол 2003 оны 3 дугаар улирал багтааж эхийг хуралдуулаач. Эхийг хуралдуулж тэргүүнийг сонгохыг үндэсний хөрхийн холбооны системийн зөвлөлд үүрэг болгох ёстой гэсэн ийм тогтоол гарсан байхгүй юу. За энэ тогтоолыг л одоо нэг 3 шатны шүүхээр бид нар дийлээд байгаа, ядаад байгаа гэдэг юм чинь ийм болсон байна. За үүнээс хойш бол хоёр талдаа хурлаа хийгээд явцсан байгаа. Гол маргаанч. Нэг хурлаа хийгээд чимэд дүндэн генералыг тэргүүнээр сонгосон байгаа. Сод мандах даргаыг гүйцэтгэх захирлаар сонгосон байгаа. Шүүхтэр очиод унаад явсан байна. Ингэж явсаар байгаа Чимбат захирлыг тэргүүнээр сонгосон гэсэн хууль болцсон гэж байна. Нөгөө талдаа болохоор бас хурлаа хийгээд тэгээ 10 гаруй жил нэмдэрч тэргүүний чи одоо хууль бус тэргүүн байсан л гэж яриад байдаг нь ямар учиртай байдаг. Тийм шүү дээ. Энд батлагдаг үн чинь тэгээд за тэгээ энэ дээр бол нэг тайлбар бол байлгүй яах вэ? Энэ дээр яагаад байдгийг юм бэ? Төрийн бус байгууллагын тухай хууль нь бас байна шүү дээ. Төрийн бус байгууллагын хуулийн дээр бол ингэж зааж байгаа. Гүйцэтгэх захирал буюу тэргүүний өөрийн бүрэн эрхийн хугацаа дууссан нөхцөл шинээр гүйцэтгэх захирлыг сонгох хүртэл ажиллаа хийнэ. Тэгэнгүүт шинээр хурланд болох боломжгүй болцсоор байгаа энэ үрчгүй. Ийм одоо завхарсан юм болоод явцсан юм байна. За. Тэргүүнийг батлах тийм ямар ч нөхцөл байхгүй. Шүрлийн гишүүдд батлагдаг болохоос мандаттай бүрэн эрхээ жившээрсэн түүнээс өөр хинч батлахгүй учраас шүүх ингээд дахиад систем зөвлөлд хурлуулсан. Тэр өөр чимдэндэн сонгогдсон хурлыг онцгой хурл гэж хурлуулсан. Тэрийг шүүх хүчингүү гэсэн. Тэр хүмүүсүүд анхан шатны шүүх шийдвэрийг зүйтэйгээр хүлээгээд авсан. Ямар ч маргалдаа үсгүй. Тэгээд 403 дугаар тогтоолын дагуу систем зөвлөлд хурлдаад тэргүүнээ сонгох ёстой гэсэн сонгохгүйгээр одоо 16 жил болж байгаа байхгүй. Тэгэхээр яг хуулийнхаа дагуу бол нэмдэрж бол 16 жилийн өргөл гүйр гүйцэтгэгч л байх. Тэгээд биш чи уншигдахгүй байна. Би сайн мэдэж байна. Тэр өөрөөр хэлбэл гүйцэтгэх захирал тэргүүн сонгохдохгүй бол үүрэг гүйцэтгэгч ажиллана гэж. Сонгох хүртэл гэсэн тийм байдаг. Тэгээд юг л ашигласан байхгүй юу. Тэгээд одоо 16 жил яагаад 403 дугаар тогтоож ясаар систем зөвлөлийн хурлдуулаад тэргүүн сонгох асуудлаар хуралдахгүй байгаа юм бэ гэдэг асуудал одоо тарахгүй. Тэгээ ингээд он цагийн дараалал гаргаар бид яг та энэ залуу суулч нь бол тэр үед нөгөө 2002 он гэхээр чинь одоо хэд 16 жилийн өмнө чинь бол эдгээр залуучууд хурал муралд ороочгүй мэдэхгүй л дээ. За би ч гэсэн одоо залуу байсан. Тэгээ баяна авраг бидэд бол тэр хурлын одоо даргаалах тэргүүлэгчдийн бүрэлдэхүүн сонгогдоод тэгэл хурал өдрөд ажиллаж байсан. Өөрөө баяна авраг руу хэлээ л дээ. Хурлыг тэгээд тараацсан гэж. Тэгээд тэр хурлын нөгөө олонх гишүүч нь бол бүгд гараа явцсан байхгүй. Тэр хурлын төлөөлөгч байж байсан ч цөөхөн хэд улсууд гараа явсан. Тэнд одоо баг нэрээр нь хэлсэн ч болохоор хэдэн улсууд гараа явцсан юм л да. Тэгээ яг эндээс хамгийн гол нь нөгөө тэр тоолгын комиссийн тогтоолоо батлуулга аваа гарцсан учраас тэгэл гол маргаан тэн дээрээс л хийсэн юм байл л. Тэгээд тэрнээс хойш чинь ингээл тал талдаа хурал хийх гэх нөгөө дээд шүүхийн 403 дахь тогтоолын дагуу ихийг одоо зарлж хурлуулах хэрэгтэй шүү дээ гэдэг. Тэгээ үн бол одоо 2002 оны бүхэн холбооны дүрмээр бол ээлжид бас ихийг бол систем зөвлөлд хоролдож зарлана. Тэрнээс бол одоо ээлжид ихийг бол тэргүүлэгчдээс зарлана ч гэдэг юм эсвэл тэргүүн өөрөө мэдээ зарлана ч гэсэн тийм зохицуулт байхгүй юм байна л дээ. Тэгээд одоо тэр ээлжид бус ихийг дээд шүүхээс одоо үүрэг өгөөд байгаа. Тэр систем зөвлөлийг хоролдуулж ийж хий гэдэг ийм л одоо яваар явсан. Тэгээд яг одоо энэ чинь бол аль талдаа одоо энэ чинь 2010 онд билүү тэргүүлэгчдээс ээлжид ихий зарлаад нэг хоролдуулсан шүү дээ. Тэгээ хоролдуулсан тэр хурлын маань нөгөө нөхдүүд маань шүүхэд хандаад тэгээ шүүх бол авч үзээд нөгөө ээлжид бус ихийг систем зөвлөлөөс зарлж хоролдуулах тэр зарчмыг нь бариад энэ тэргүүлэгчдээс энэ ихийг зарлсан байна гэд хүчинг болгоцсон. Ингээ хоёр талдаа хүчинг бол тэгээ яваад байдаг л ийм л зүйл л дээ. Уг нь бол энэ чинь ингээд 4 жил нэг удаа ихийг хурлдах хэрэгтэй. 4 жил. Эхэндээ бол ингээд 94 98 год их хайтах явчихсан. Тэгээд энэ 2000 99 2000 гэж явчихсан. Тэгэхээр одоо тэгээд ягаад 16 жилийн одоо систем зөвлөлд хурлдуулж
ихээ хөрөлдүүлээ бэл гэдэгт л хариулах юм байв. Харин одоо би тэгж асуух. Энэ үний чинь тухай бид 16 жил байна шүү дээ. 16 жил бид нэр шүүхтэй. Тэгээд бүр шүүх хяналтын хуулийн байгууллагууд явсаар байж сая одоо 18 оны 4 сарын 3-нд энэ гэрчлэгийг олгож байна. Энэ гэрчлэг бол ардаар нь энэ үндэсний өхөн олон тэргүүн цагийн Чимбат байна гэдгийг бүртгээд ингээд олгосон. Одоо 18 оны 4 сарын 3-наас хойш гэрчлэгээд хүн байна. Бид энэ тамгаа аваад ирчихсэн. Гэрчлэгээ энэ бүрэн эрхийн баланк нь ингээд бэлэн байж шин. Тэгээ энэ нь хариулъя одоо. Ингээ хоёр гэрчлэг хоёр там. Тэгээ ингээ яагаад ихийг хуралдуулахгүй өнөөдрийг хүрчээд тэгээ ийм болцоод идэг. Ихийг яагаад хуралдаж өгдөг юм бэ? Чи бүх яагаад ингээ яасан гэхээр зэрэг чинь нэг хоёр тал дээр нэг систем зөвлөлийн 67 гишүүн гэдэг нэг өдөрт зөвлөлийн гишүүд байна шүү дээ. Тэдрийг хуралдуулж яж л одоо уг нь ээжтэй юм уу ээжд бас ихийг зарлах тийм юутай байхгүй. Тэгэхээр зэрэг нэг аль аль талаас эрдэсээ бүрдүүлэхгүй нөгөө систем зөвлөлийн хуралдуулдгүй тэгэл яваад ирсэн юм л. Аль нэг нь одоо систем зөвлөлийн хурлаа хийгээд ихий хийчихэр зэрэг нөгөөдхийн шүүхэд хандаад аль аль нь хүчинг болгоод ингээд яваад идэг ийм л зүйл байна л. Тэгээд бол тэр 2014 оны хэдэн сард үлээ систем зөвлөлийн хурлыг зарж хоролдуулсан юм байл. Тэгээд тэр бол одоо нөгөө Чимбатэн гэж ярьж байгаа хийн 2017 оны 5 сарын 28-нд хоролцсон хурл ба шүү дээ. Тэрний товыг зарласан юм байл. Тэгээд тэр нь бол яг нөгөө шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн байгууллагаас нөгөө шүүхийн дээд шүүхийн дээр 403 дугаар тогтоолыг хэрэгжлийг хангахын тулд тийм хурал зарлж хоролдуулсан юм байл л дээ. Тэгээд тэрэнд нь бол нөгөө бас эрдэс нь хөрөхгүй тийм ээ. Эрдэс нь хөрөхгүй учраас итгэмжлэлээр хүн оруулсан юм байл. Дээрээс нь тэрэн дотор нь бол хүний гарын үсгийг хурамчаар зурулсан тийм асуудал гарсан. Тэгээд тэрэнд нь бас нөгөө наадлын хуучин одоо энэ холбооны удирдлагуучтай нэмдэрж байгаа эдний талаас гомдол гаргасан юм байна. Маргаан үсгэсэн юм байна. За нэгдүгээрт бол итгэмжлэлээр систем зөвлөлийн эрдэсийг бүрдүүлсэн байна. Хоёрдугаарт бол одоо ингээд хүний одоо гарын үсгийг хурамчаар зурулжээ гэдэг. За тэгээд тэрэн дээр нь бол энэ альж гэлээ скватер гэлөө хаана гэлээ эрүүгийн хэрэг үүсгэсэн юм байна. Тэгтэл нөгөө эрүүгийн хэргийн материал нь нөгөө шүүхийн шинжилгээ хийж та гарын үсэг нь хоромч байна уугүй байна гэсэн. Тэгээд тэр материал дотроос нөгөө оригинал бичиг баримт нь алгуулсан. Нэг, хоёрдугаар тэр шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн ажиллагааг явуулж ирсэн байгальмаа гэлөө хингэлээ нэг эмэгтэй байсан. Тэр хүнийг гадаад гаргацсан юм билээ. Японд гэлөө хаашаа гэлээ. Тэгээд нөгөө эрүүгийн хэрэг төр одоо ингээд хаагдаа зогссон тийм байна. Тэгээд 3 шатны шүүх гэж байгаа юм маань бол тэр 2014 онд хуралдсан энэ 17 оны 5 сарын 28-ны Чимбатын хийн товыг зарласан тэр систем зөвлөлийн хурлыг нөгөө нэмдэрж байгаа талаас маргаан үүсгэхээр зэрэг 3 шатны шүүх нь авч үзээ. За итгэмжлэлээр одоо систем зөвлөлийн эрцийг бүрдүүлсэн нь бол зөв байна, зөрчилгүй байна гэдэг 3 шатны шүүх нэгдүгээр үзсэн. Хоёрдугаарт бол нөгөө нотлох баримт тэр үндсэн баримтууд нь алга болсон нөгөө эрүүгийн хэрэг үүсгэсэн нөгөө хариу үзэгч хүн гадаад гараа явцсан ийм байдлаас болоод нөгөө эрүүгийн хэрэг нь зогссон учраас тэгээд нөгөө систем зөвлөлийн хүчин төгөлдөр байна гэж систем зөвлөлийн хурлын хүчин төгөлдөр 3 шатны шүүх шийдвэр гаргасан юм байна. Тэгэхээр зэрэг энэ 3 шатны шүүх гэж яриад байгаа маань энэ систем зөвлөх одоо маргаан үүсгэсэн. Гэхдээ нэмдэрж байгаа маргаан үүсгэсэн нь бол Чимбат юм уу эсвэл өөр хүнтэй үүсгээгүй шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн байгууллагатай л маргаан үүсгэсэн юм байна. Тэгэхээр ч юу гэдэг систем зөвлөлийн товсон хугацаанд хурал болсон юм байна тийм үү? Хугацаанд товсон хугацаанд болцсон. Тэгээд тэр итгэмжлэгээр хуралдуулсан гэдэг нь одоо юу гэдгийг хууль зөрчөөгөө гарцсан. Гэхдээ тэгээ яагаад маргаад байдаг? Тэр маргалдаад байгаа байхгүй юу та тийм. За 2002 онд болсон ихээр асуусан шийдвэр байсан. Нэгэн систем зөвлөлийг гэсэн байдаг. Тэргүүнээ сонгох асуудал бүгд сая дэлгэрэнгүй ярьлаа. Энэ ямар нэг зүйл баян кавны ярьдаг шиг нэг хүн удаа дараа санал гэсэн асуудал. Энийг тоолгыг комисс олж үзүүлээд батлаагүй. Ингээд нэмд орж байгаа намайг үндэсний хүү холбооны тэргүүн болсон байхад баталсангүй шүү гэдэг. Би одоо үстэй тэргүй юм аа. Ингээд шүүх хэмжээний хүлээж аваад 3 шатны шүүхийн шийдвэр гаргасан байдаг. 3 шатны шүүхийн шийдвэрийг юу гэж гаргасан бэ? Номд орж байгаа та бол үндэсний хүү холбооны тэргүүн болоод байна. Харин үндэсний хүү холбооны хийг зарлан мөрдөөж тэргүүний сонгох гэдэг шүүхийн шийдвэр гаргасан. Тэгэхээр би хэлбэрийг өөрчилж хэлээ. Энэ 3 шатны шүүхийн шийдвэр энэ байж 3 доо байж байгаа. За ингээд нэмд орж байгаа маань 2003 онд
энэ шүүхийн шийдвэрүүд гарч байгаа. Улсын дэд шүүхийн 2003 оны 7 сарын 1-ний 403 тот тогтоолоор ийм шийдвэр гарч байгаа. Нэмд орж байгааг бүхий холбооны тэргүүн болоог байна. Та эхийг зарлан хуралдуулж бүхий холбооны тэргүүнийг сонгоол гэдэг үүрэг өгсөн байдаг. За ингээд нэмд орж байгаа маань 2003 онд гарсан улсын дэд шүүхийн тогтоолыг зэслийн зөвлөлийг хурлуулж эхийг зарлан хуралдуулаагүй өөрөө үүрэг гүйцэтгэгчээр яваад 2010 оны хүргэсэн байдаг. 2010 он буюу 7 жилийн дараа эхийг зарлан хуралдуулж өөрийгөө дахиад 2 дахь удаага би тэргүүн болчлоо гэж сонгодог. Энийг нь нэр бүхий 3 бүх Баян зүрх дүүргийн шүүхэд хандаж өөрөөр хэлбэл нэмд орж байгаа хууль бус зэслийн зөвлөлийг хурлуулад хууль бус эхийг зарлаад өөрийгөө хууль бусаар бүхий холбооны тэргүүн болгочлоо гэж шүүхэд хандсан байдаг. Энийг нь 3 шатны шүүх мөн батлаад нэмд орж байгааг та бол бүхий холбооны тэргүүн болоог байна. Энэ бас хууль бус сурал байна. Гэт ингээ 2 дахь удаага 3 шатны шүүхийн шийдвэр гарч байгаа. Улсын дэд шүүхийн тогтоолоор баталгаажсан. За 2011 оны 4 сарын 26-ны өдрийн 1003 дугаар шийдвэр 2011 оны 11-р сарын 10-ны 715 дугаар тогтоолоор ингээд нэмд орж байгааг 2 дахь удаага та Монголын үндэсний бүхий холбооны тэргүүн биш байна гэдэг ийм шүүхийн шийдвэр гарч байгаа. Ингээд шүүхийн шийдвэр гараад 2003 оны нөгөө шүүхийн шийдвэр маань бэлэгдээгүй л яваад байгаа. Өөрөөр хэлбэл нэмд орж байгаад улсын дэд шүүхээс та зэслийн зөвлөлийг зарлан хуралдуулаад эхийг товлоод үндэсний бүхий холбооны тэргүүнийг сонгоол гэдэг үүрэг өгöd байгаа. За ингээд шүүхийн шийдвэр биелэгдэхгүй яваад байлаа. 2017 он хүртэл явлаа. 2017 онд нийслэлийн шийдвэр гүйцэтгэх газраас шийдвэр гүйцэтгэх ажиллагаа явуулаад 14 оны 6 сарын 24-ний өдөр зэслийн зөвлөлийг албадаа хурлуулсан байт. Зэслийн зөвлөлийн 67 гишүүнийг дуудаж албадаа хурлуулсан байт. Албадан хурлуулад эхийг хурлуулах ажлыг зохион байгуулах комиссийг сонгосон. 19 нүгэрэлтэнтэй. Ингээд энэ комисс маань 2017 оны 5 дугаар сарын 28-ны өдөр эхийг зарлан хурлуулад Лагуун Чимбат гэдэг хүний тэргүүнээр сонгосон байдаг. Энэ шийдвэр гүйцэтгэх ажиллагаа дууссан тухай тогтоол нэмээ. За ингээд шинээр тэргүүн маань сонгогдоод яг одоо 2 удаа шүүхийн шийдвэр гараад албан ёсны тэргүүн маань сонгогдчихж байгаа эхийнхээ хурлаар. Өөрөөр хэлбэл энэ эхийн хурлыг нийслэлийн шийдвэр гүйцэтгэх газраас зарлан хурлуулж байгаа. За ингээд тэргүүн маань сонгогдоод ажлаа хүлээж авах гэхээр өмнөх тэргүүн ягаад шийдвэр гүйцэтгэх газраас хурлуулж байгаа? Энэ 2003 оны улсын дэд шүүхийн 403 тот тогтоол дээр нэмд орж байгааг бол Монголын үндэсний бүхий холбооны тэргүүн болоогүй байна гэж үзээд эхийг зарлан хурлуулад тэргүүнийг сонго гэдэг л үүрэг өгсөн. Яг надад чинь зөв байхгүй. Нэмд орж байгаа энийг биелүүлээгүй. Юуг эхийг зарлан хурлдуур гэдэг л үүрэг зэслийн зөвлөлд өгөхөөс биш. Яг өөрийн чинь асуудаг чинь зөв байхгүй. Эхийг шүүхийн шийдвэр гүйцэтгэл албадан хурлдуул гэдэг юм байх. Өөрөөр хэлбэл хуулиараа бол улсын дэд шүүхийн гүйцэтгэх гадав зэслийн зөвлөл хурлдуулсан. зэслийн зөвлөлийг хурлуулсан тий. За ингээд би яриагаад шүүхийн шийдвэрийг гүйцэтгэж байгаа. Эндээс яриаг дууссан. За ингээд эхээр Лагуун Чимбат гэдэг хүнийг сонгосон байдаг. Тэгээ 2018 оны 4 сарын 3-ны өдөр тамга тэмдэг гэрчлэгээ олгосон байгаа. Өөрөөр хэлбэл энэ байна. За гэрчлэгээ нь энэ байна. За хуучин тамга тэмдэг гэрчлэгээ сая ярьлаа л да 2 тамга тэмдэг 2 гэрчлэгээтэй болсон гэдэг. Өмнөх тэргүүний үр гүйцэтгэгч нар маань ажлаа хүлээлгэж өгөхгүй, тамга тэмдэгэ өгөхгүй ингээ аваа зүгтаадаг ийм асуудлууд үүсэж исэн. Энийг бол олон дахин телевизээр гарсан ийм асуудлууд болсон бүгд мэдж байгаа. Тэгээд 2018 оны 4 сарын 3-ны өдрийн 670 тот улсын байцаагчийн дүгнэлтээр 2010 оны эхээр зарлан хурлуулсан тамга тэмдэг гэрчлэгийг хүчингүй болгох шийдвэрлсэн байна. Өөрөөр хэлбэл хуулиараа болох нэг төрлийн бус байгууллага 2 тамга 2 гэрчлэгтэй байх боломжгүй. Давхардуулан олгосон гэж ярьдаг. Давхардуулан олгоно гэдэг 2 хүчинтэй гэрчлэгээ 2 хүчинтэй тамга байхыг хэлдэг. Нэгийг нь хүчингүй болгоод нэгийг нь шинээр олгосон нь бол 2018 оны 4-р сарын 3-ны өдрийн 670 тот дүгнэлт байгаа. 4 сарын 3-нд ийм тогтоол нь гараад 4 сарын 3-нд энэ гэрчлэгээ тамга тэмдэг олгож байгаа юм биш үү? Нэг өдөр юм. Нэг өдөр болж байгаа 2 ажил байна тийм үү? Тийм байгаа. Энд чинь өмнөхийг нь хүчингүй болгохгүйгээр шинэ тамга тэмдэг гэрчлэгээ олох боломжгүй л дээ. Яагаад гэвэл эн чинь өмнөх хүмүүс нь тамга тэмдэг өгөхгүй аваа зогтоочдөг.
шийдвэр гүйцэтгэх ажиллагаа явуулаад нийслэлийн шийдвэр гүйцэтгэлийн албаныхаа очоод ажиллагаа явуулъя гэхээр бүхэн өргөнөөс одоо төгөд гарчдаг. Энэ нэг шүүгэн шийдвэр гүйцэтгэх нэг шийдвэр гардуулах гэж бүхэн өргөндөө очоод нэг маргаан улсын Ганбаатартай холбоотой нэг маргаан болсон шүү дээ. Тэр яг юу болсон юм? Яагаад тийм маргаан болсон? 8 дугаар хурал гэдгийг чинь битгий хурлуул гэдэг шүүхийн захимж гарсан байхгүй юу? Төвийг мэдрэхийн тулд орсон байхгүй юу? За. Тэр хаалга анх хэддэг чинь бол шүүхийн шийдвэр биелүүл галуу байдаг чинь. Хоёр холбоо биш. Тэгээд орхлоо шүүхийн шийдвэрийн баз шийдчихад тэгж гүйцэтгэгчийн төлөвчгөр хаалга хаачгаад маргааш нь их хурлын дүүсэн байхгүй. Тэгэхээр хуулийн ус хурал гэдэг байгаа байхгүй эдний хурлыг бид нэ. Тэр хуулийн ус хурал гэдгийг хуулийн байгуул батлаад байгаа байхгүй. Эдний бол хуулийн ус хурлыг дүүрчихгүй. Өөрөөр тамга тэмдгийн хүчингү болгоод хуралдуулж болохгүй гэсэн захирамжийг тоохгүй, хүлээж авахгүй тэг хурал дүүрсэн. Тэгээд тэр нь бол хуулийн ус байхгүй. Тэгээд ийм л юм байгаа энэ учраас олохгүй байгаа юм л дээ. Одоо энэ шүүхийн байгууллагууд мэддэг усууд нь хууль хэлэлцүүлэг байгууллагууд бүгдийг батлаад ингээд бүх юм өгсөн. Бидэнд бол одоо зарга ба. Ямар ч одоо ямар заргалдах юм байхгүй одоо ажил хүлээл гэж өгөөч. Бид ажлаа хий. Тамга тэмдэгэ бариад бид улсын бүртгэлийн гэрчлэг бариад яваад байгаа байхгүй. Түрүү энд Батэрдний орох хийсэн тэр бүхийг нөгөө хүмүүсийн гар хүлээ өсгөх хурамчаар зурсан тэр нөгөө итгэлээр ордог гол болсон гэх. Тэр ямар хэлцэгдээгүй байхгүй юу? Тийм гомдол гарсан. Тэрийг батлаагүй чи хэлээд хууль яагаад энэ зүйл ярьж байгааг бол мэдэхгүй байна. Гэхдээ ийм нөхцөл байдал үүссэн юм бол байхгүй байгаа. Өөрөөр хэлбэл хуурамч гарын үсэг хийсэн ингэсэн. Энэтэй холбоотой гомдлууд ирсэн байдгийг. Ингэсэн гэд гомдлууд ирсэн байдаг. Тэр гомдлыг 2014 оны 6 сарын 30-ны өдөр нийслэлийн шийдвэр гүйцэтгэх албанд хандсан байдгийг. Тэгээд нийслэлийн шийдвэр гүйцэтгэх албанаас гомдлыг хүлээж авахаас татгалзлаа гэсэн хариу өгсөн байдаг. Гомдлыг хүлээж авахаас татгалзлаа. Өөрөөр хэлбэл гомдлчин үндэслэг байна. Нийслэлийн шийдвэр гүйцэтгэх газраас хууль ёсны хурлыг зохион байгуулад өөрөөр хэлбэл 2003 оны улсын дээд шүүхийн 403 тоо тогтоолыг яг тогтоол зааснаар нь биелүүлсэн гэдэг хариултыг өгсөн байна. Тэгэхээр эндээс хариулаач. Саяны нөгөөдөр шүүхэн шийдвэр гүйцэтгэх газрын нэг сошиал орчинд боо юм болсон Ганбаатар гардын гурал. Тэр яг юу болоод ингэсэн юм бэ? Энэ хэлээс хууль бус хурал боллоо. Өмнөх юмнуудыг хэлээд хэл та. Тэдэн оны сая ярьж штэ 10 оны шүүхийн захирамжаар ингээд нэмдэржийг сонгосон хурлыг одоо хүчингү гэсэн гинэ гэд. Яг энэтэй адилхан Эрдэнэцэнд орж идэг хүнийг түрүүний хэлсэн чимэд үндэн гэдэг хүнийг одоо хүчингү болгосон. Шүүх бол одоо энэ хоёр тал өмнөх холбооны удирдлагууд бол хоёр талдаа шүүхтэл хоёр талдаа ялгахтаа ялаад ялагдахтаа ялагдаад яваад ирсэн ийм асуудал байгаа. Одоо дахиад Чимбат гэдэг хүнийг сонгосон ихий юу шүү дээ. Ихий дүрмийн дагуу болсон юм уу? Бүрэлдэхүүн нь ямар юм гэдгийг бид нэр одоо хүртэл мэдээгүй. Хаана одоо тийм хурл болсон юм? Телевизээр тэр олон нийтийн сүлжээгээр гаргасан уу? Улсын цолтой ямар бүхчүүд нь оролцсон юм? Эсвэл танилынхаа хүрээнд хийсэн юм уу гэдэг ийм асуудлууд төлөөлөгчдийн бүрэлдэхүүн юу вэ? Энэ дээр чинь одоо нийт бүхчүүд их гомдолтой байгаа. Шүүхийн юм ингээ барай явахлаарэ түрүүний тамга тэмдэгний асуудлаас ярьж байна л да. 4 сарын 3-нд өсгөө аварга хэллээ шүү дээ. Шүүхийн захирамжинд гараад гэрчлэгээ өдөртөө гараад ингээд яваад байдаг. Нэг ийм хурдан шуурхай процесс энд яваад байгаа байхгүй юу? Тэгэхээр би энэ дээр юу хэлж байгааг бол 2018 оны 4 сарын 16-нд нөгөө нямдорж гэдэг хүнээс тамга тэмдэг гаргуулж өгөөч гэсэн хэмжлийг шүүх бас хэрэгсэхгүй байна. Тэгэхээр энэ тамга тэмдэг чинь бас одоо хүчинтэй болох юм болчиход байгаа. Тэгээд нэг улсын байцаагч төрийн бус байгууллага нь ингээд байж гэрчлэгээтэйгээ тамгатайгаа ингээд байж хахад энэ чинь давхардуулаад болгосон. Энэ чинь зүгээр ойлгож ядаад байх нь үнэндээ байхгүй байгаа. Оюуны өмч улсын бүртгэлийн газар гэдэг чинь хууль зүйн яамд хариалагддаг. Хууль зүйн яамны оюуны өмч улсын бүртгэлийн газрыг хариуцсан ахлах мэрэгжилтэн гэдэг хүн чинь лавгийн уян гэдэг хүн байгаа. Лавгийн уян гэдэг хүн хууль зүйн яамныхаа яамнасаа нөлөөлөд яг улсын бүртгэлийн газрыг оюуны өмчийг хариуцсан хүн учраас тэр юу дор нь гаргуулж байгаа юм. Оюумаа гэдэг байцаагчаар акт тавиулаад сая нэг цагийн дөрөвтэй бол ялгаа юу байгаа. Харахад бол гарна. Хууль шүүхийн байгууллагын процессыг хурдан явж байна. Таны түрүүний асуудаг нэг асуудал байна шүү дээ. Шүүхийн шийдвэр гүйцэтгэлийнхэн яагаад бүхэн өргөөг эвдсэн бэ гэдэг. За энэ чинь бас дахиад буруутай асуудал үүсээ явж байгаа шүү дээ. Яагаад эвдсэн? Шүүхийн шийдвэрийг гардуулж ингээд захирамж гарчдаг юм байна. Энэ захирамжийг аваачаад 14 хоногийн хугацаанд аваач өгөх юм байна. Тэгэхээр тэр өдөртөө хүргэж өгнө гэсэн асуудал бол үнэндээ байхгүй. Энийг ямар ч аргаар аваач, биеэр аваач гэж болно. Шуудангаараа байж гэж болно.
Сүүлийн үед бол электрон шуудангаар хөрвүүлж тийм. Ийм имийг 14 хоногийн хугацаанд энэ хүнд аваачиж өгөө гэдэг имийг өдөрт нь шүүхийн шийдвэрийн захимж гараад нөгөөдхийн шүүхийн шийдвэр гүйцэтгэлийн ажилтан бүхэн өргөний хаалга цонхыг эвдээд маа гэж оруулж авахгүй байх ямар шалтгаан байсан? Авахгүй байх ямар шалтгаан байсан бэ? Тэр шийдвэр. Тэгэж аваачиж өглөө гэж үзье л да. Тэгээ авахгүй байх нь ямар учиртай? Энэ чинь бол одоо өмнөх холбооны хүмүүсийн асуудал шүү дээ. Биднес тэр үед байгаагүй 3 сарын 20-ны асуудал учраас. Тэгэл тэр хууль зүйн одоо яам энэ шүүхийн шийдвэр гүйцэтгэлийнхэн асуудлыг ийм хурдан явуулаад ирснийг асуудал байна. Нэг өдрийн дотор өгч болохгүй гэсэн юм байхгүй. Байхгүй. Тэгээд болж байна. Гэхдээ 14 хоногийн хугацаанд дотор хурдан байсан. Өдөрт нь шүүхийн захимжийг гаргуулаад өдөрт нь гардуулж өгнө гэсэн тийм юм бас байхгүй байхгүй. Үүнийг бол яг шалгаа явуулж байгаа. Одоо энэ шүүхийн асуудал бол айгүй олон жил үргэлжлэхээр болчихж байгаа. Энэ асуудал. За саяны Чимбат гэдэг хүнд тамга тэмдэг гаргаж өгсөн асуудал дээр биднес гомдол гаргасан. Тэгэнгүүт хэрэг үүссэн. Оюума гэдэг улсын байцаагчийг дуудаж ирсэн. Оюума болохоор би өөрөө мэдэхгүй хуулийн зөвлөлтөөгөө шүүх хурал ирнэс. 5 сарын 11-ний өдөр хурал зарлагдсан. Энийг 5 сарын 21 болгоод хойшлуулсан. Нэг удаа хойшлуулсан. 6 сарын 4 болгоод дахиад нэг хойшлууллаа. 6 сарын 13 болгоод дахиад нэг хойшлууллаа. Ерөөсөө л одоо энэ баяна багшийн урд байгаа тамга шүү дээ. Энэ дэр чи хэрэг үүссэн байхгүй. Энэ тамганы шүүх хуралдаа одоо хүртэл ирэхгүй байж байгааг ингээд наадам болгочихсон. 4 удаа шүү дээ. Одоо тэгээд тэр тамгыг усаар хүчингү болгосон гэж энэ шүүхийн шийдвэр байгаа юм уу? Одоо хараад тэр тамгыг нэхэмжсэн тэр нэхэмжлийг Амбал зам маань нэхэмжсэн юу байгаа вэ? Чимбатгоо нэхэмжсэн. Хэрэгсэхгүй болгоцсон. Энэ тамгыг үзэж дарж би ингээд хоёулангийн дараад үзүүлж болох уу? Дардсан. Болох уу? Би дардсан авцраагүй. Наа чи чулуун тамга шүү. Тэг заавал дарж яах юм байна. За энэ жоохон бүдэг л байна. Чулуу учраас ингэж байгаа тийм. Энийг дарж үзье. За ийм хоёр. Энэ бүхэн зурагтай юм шиг байна да энэ дөрвөлжин тамга. За тийм хууч манай одоо энэ тамга байгаа. Ийм тамга байт юм байна. За энэ бол одоо хуучин тамга гэж хэлээ да тийм үү? Тийм. Энэ бол яг зөөлөн дардсан дээр дарж иж сүүлийн тамганы энэ тамга байт. Тийм наад чинь сая сүүл авсан. Одоо энэ тамган дээр чинь хэрэг үүссэн юм. Тэгээ одоо аль тамга дарсанд бичих чинь жинхэнэ юм бэ? Одоо бол наадах энэ тамган жинхэнэ байгаад байгаа. Энэ жинхэнэ үү? Одоо яг одоо нэг төрлийн бас байгууллагад хоёр тамга байх боломжгүй. Одоогийн байдлаар бол хоёр тамгатай гэж тайлбарлаж байна л да. Өөрөөр хэлбэл таны эхлээд дарж байгаа тэр дөрвөлжин тамгыг хүчингү болгосон дүгнэлтний нэмийн өгчээ. Оюунамчин улсын бүртгэлийн ерөнхий газар улсын байцаагчийн дүгнэлт гин. Хуулийн этгээдийн бүртгэлийн газарт гээд Монголын үндэсний бүхэн холбоо нийгэм дэвш төрийн байгууллагын нэмэлт өөрчлөлт тийм бүртгэлийг хүчингү болгох тухай гэж. За энэ хянсан байцаагч нь Баатар гээд Хяналтын улсын ахлах байцаагч нь Мөнхбаатар гээд ийм хүн ийм байна. За мөн шүүхээс хүчингү болгосон тамга тэмдгийг ашиглахгүй байх ямар нэгэн үйлдэл хийхгүй байхыг даалгасан шүүгчийн захирамж гарсан байгаа. Баян зүрх дүүргийн иргэний эргийн анхан шатны шүүгчийн захирамж байна. 2018 оны 3 сарын 14-ний өдрийн дугаар 101 дороб 320/18 дороб 0498 гэсэн шүүгчийн захирамж өнөөдөр хүчин төгөлдөр байж байна. Энэ тамга тэмдэг гэрчилгээг хэрэгжилж болохгүй шүү гэж байгаа. Хууль дээр байгаа юм байна. Маргаа. Энийг одоогийн байдлаар энэ тамга хүчинтэй л байгаа. Тэр тамгыг хэрэгжилж болохгүй гэсэн шийдвэр хүчинтэй л байгаа. захирамжлах нь гэдэг үйл ажиллагаа явуулж байгаа албан ёсны энэ Монголын үндэсний бүхийн холбоо гэж төрийн бус байгууллага байна, тийм ээ. Төрийн бус байгууллагын эрх шигээ хүндсэн шийдвэр гаргахад төрийн байгууллагаас заавал тэр байгууллагад мэдэгдэж одоо жишээ нь таны байгууллагын тамга тэмдгийг одоо хүчингү болгох гэж шүү гэдэг юм уу? Ямар нэгэн тайлбар мэдээлэл бидэнд өгөх ёстой гэж хуулийн дээр төрийн захиргааны хуулийн дээр байж байгаа шүү дээ. Тийм юусоо ирээгүй. Гинт нэг өдөр тамга тэмдэг нь гарсан гинэ гэдэг л ийм одоо бид нэр хадган дээр барьсан одоо тийм юм үдсэн болохоос биш. Одоо танаа одоо эрх шигээ хүндэн гэдэг маань манай тамга тэмдгийг хүчингү болгож байна л гэдгийг эхлээ мэдэгдээд мэдээлэл юм аваад лавлгааг өгөөд одоо юу гэдгийг тэр юм заавал мэдэгдэх ёстой. Төрийн бус байгууллага, төрийн байгууллагаас. Тийм биз? Тэрийг бол захиргааны ерөнхий хуульд бүр заагаад өгсөн юм байж байна. Шууд л одоо ингээд мэдгэлгүй юм ингээд яваад байгаа байхгүй. Дөрөвний миний асуудагч тэр нэг өдөр ягаад ийм хоёр юм гарцсан бэ гэж. Маш хурдтай тийм ээ. Нэг өдөр хүчингү болгоод нэг өдөр тэр өдрийнх нь одоо хэдэн минут бараг өмнө ч тамга тэмдэгж гарцсан юм уу. Тэгээд дараа нь тэрийг хүчингү болгосон нөгөө энийг хүчингү болгосон ч гарсан. Тэрийг мэдэхгүй шүү дээ. За ерөөдөө бол усан зам агалж яв. Өсгөө авраг, Батэрдаа авраг гэдрийн хувьд бол
энэ өмнө 2003-2011 онд гарсан улсын дэд шүүхийн тогтоолуудыг ерөөхдөө бол би үзэлтөлөө хувьд бол нэг ойлголттой байна гэж үзэж байна. Батэрдээ аврах сая ярьлаа. Ерөөхдөө бол наа чин зэстийн зөвлөлийг хуралдуулж энэ асуудлыг шийдвэрлэе гэж. Манай зүгээс ч холбооны зүгээс ч энийг ингэж ойлгож байгаа. Эдний одоо барьж байгаа байр суурь гэсэн ерөөхдөө тийм байна. За тэгэхээр би сая өсгөө аваргын ярьсан тэр тамга хүчин төгөлдөр байгаа хэсэг талаараа би одоо хариулъя. Нэгдүгээрт бол одоо тэр манай хуульч ярьсан байгаа. Энэ улсын бүртгэлийн ерхий газраас төрийн бас байгууллагын 6 дугаар хуулийн 6 дугаар зүйл дээр юу гэж байдаг вэ гэхээр төрийн бас байгууллага нь удирдах зөвлөлд хуралдаж байгуулж хурлаа хийж шийдвэр гаргаснаар мөн тэр шийдвэрээ улсын бүртгүүлснээр хүчин төгөлдөр болдог. Ерөөсөө тийм хуулийн залт. Тэгэхээр Монгол улсад үйл ажиллагаа явуулж байгаа иргэн байгууллага хуулийн этгээд бүгд Монгол улсад мөрдөж байгаа хууль томчийг дагаж мөрдөх үүрэгтэй. Энэ үүргийнхээ дагуу улсын бүртгэлийн газар Монголын үндэсний бүхий холбоо чинь албан ёсоор тамга тэмдэг гэрчлэгээ бүртгүүлэх ёстой. Тэгэд гэрчлэгээ аваад үйл ажиллагаа явуулах ёстой. Одоо магалж зааны урд байгаа тэр чулуун тамга болон тэр гэрчлэгээ нь энэ улсын байцаагчийн дүгнэлтийн шийдвэр гүйцэтгэх ажиллагааны дагуу хийгдсэн энэ дүгнэлтээр хүчингү болсон байна. Энийг та бүхэн маань ингээд манай бүх сонирхогчид бас судлаачд үзсэн баг. Ер нь бол энэ хуулийн энэ дүгнэлтийн улсын бүртгэлийн ерхий хуулийн 8 дугаар зүйлийн нэгийг баримтлаад одоо тэр тэнд байгаа тэр чулуун тамга гэрчлэгийг хүчингү болгож шийдсэн баг. Тэгээ энэ дүгнэлт өнөөдөр хүчин төгөлдөр байна. Энэ дүгнэлт 2018 оны 4 сарын 3-ны өдөр гарсан баг. Тийм учраас мэдэгдэх ёстой л гэдэг юм л да төрийн бас байгууллагатай. Байгууллагаас гаргаж байгаа шийдвэр бол төрийн бас байгууллагын тухай хуулийн 6-гийн 1 тийм 4 хэлсэн. Улсын бүртгэлийн ерхий хуулийн 8-ийн 1 заасны дагуу Монголын үндэсний бүхий холбооны бүртгэлийн ажиллагааг зөвтгөж шийдвэрлэж байгаа л ийм шийдвэр байна. Энтэй өнөөдөр захиргааны шүүхтэр ч юм уу өөр байдлаар маргасан зүйл байхгүй. Яг тэгэхээр би энэ хэрэг маргааныг одоо өмгөөлж төлөөж ингэж явж байгаа өмгөөлөгчийн хувьд энийг баталгаад хэлж чадна. Захиргааны шүүхтэр бол Монголын үндэсний бүхий холбооны 2017 оны 5 сарын 28-ны өдрийн зэстийн зөвлөлийн хурлаар тэргүүнээр чин ботгойг томилсон энэ бүртгэлийг хүчингү болгож өгөөч гэж магалж байгаа заанч одоо мэдж байгаа. Тэр бүртгэлийг хүчингү болж өгөөч гэж хүүхд нь хэмжил гаргасан байгаа. Батэрдээ авраг гараас усаар гаргасан ийм шийдвэр байна. Урд нь байгаа тамга гэрчлэгээ хоёр бол хүчингү болсон тамга гэрчлэгээ юм албан ёсоор. Энэ хоёр тамга гэрчлэгээ бол энэ улсын бүртгэлийн дүгнэлтийг үндэслэж гарсан. Энэ дүгнэлт нь юуг үндэслэж гарсан бэ гэдэг асуудал бас тавигдах ёстой. Энэ бол нөгөө л 2011 оны улсын дэд шүүхийн шийдвэр мөн одоо 2003 оны тэр улсын дэд шүүхийн шийдвэр зэргийг бүгдийг үндэслэж байгаа. Дээрэс нь 2017 оны 5 сарын 28-ны өдөр шийдвэр гүйцэтгэх ажиллагааны дагуу зэстийн зөвлөлийг хуралдуулад Монголын үндэсний бүхий холбооны эрхийг хуралдаад тэргүүнээ сонгоцсон учраас энэ бүртгэл албан ёсоор шүүгэн шийдвэр гүйцэтгэх ажиллагааны дагуу хийгдсэн бүртгэл байна. Тийм учраас дахиж одоо ингээд нэмд орж байгаа барьж байгаа тамга тэмдэг гэрчлэгийг бүртгэхэд ингээд явах боломжгүй юм аа гэж шийдтсэн. Ийм л асуудал байна. Энийг бол одоо бид нар хуульч хүний хувьд баримт нотлохоотой ингэж ярина. Тийм ч үүднээсээ Монгол улсын үндсэн хуулийн 50 дугаар зүйлийн 2 дээр улсын дэд шүүхийн тогтоол эцсийн байж тэрийг иргэн хуулийн этгээд заавал биелэх үүрэгтэй. Тэр үүргийнхэн дагуу энэ тамга тэмдэг гэрчлэгээ гарч ирсэн. Мөн иргэний эрг шүүх тэнцвэрлэх тухай хуулийн 11 дугаар зүйл дээр иргэн хуулийн этгээд хямгаач байсан Монгол улсын хуулийг сахиж Монгол улсын энэ хүчин төгөлдөр түрүү ярьсан шүүгэн шийдвэрүүдийг биелүүлэх үүрэгтэй байдаг. Энэ үүргийг биелүүлсний дагуу энэ тамга тэмдэг гэрчлэгэж гарч чадах. Тэр тамга тэмдэг гэрчлэгээ чинь бол энэ хуулийг биелүүлээгүй Монгол улсын нэрийн өмнөөс гарсан тэр шүүхийн тогтоол шийдвэрүүдийг биелүүлээгүй учраас тэр тамга тэмдэг гэрчлэгийг хүчингү болгоод шийдтсэн. Энэ түрүү асууад байлаа л да энэ өмгөөлөгч хүүхдүүдээс тэгэхээр бол үн зүйн бол энэ хэлэлцүүлэгтээ манай энэ залуучуудын одоо хуулийн зөвлөгөө өгч байгаа өмгөөллийн хүмүүсийн оруулах байж л дээ. Тэгжээж энэ чинь нэг тэнцвэртэй мэдээлэл хүргэх байсан байна гэж. За нэгдүгээр төлөв би асуугаад байгаа юм нь бол дээд шүүхийн тогтоол зэстийн зөвлөлд л өргөх гэсэн. Зэстийн зөвлөлийг албадан хуралдуулсан байна. Тэрнээс бол одоо та өөрөө асуусан шүү дээ. Нэг төрийн бас байгууллагын одоо чуулганыг бол шүүх албадан хуралдуулна гэж юм байхгүй шүү дээ. Өнөөдөр бол тийм учраас байна аврагч хүлээж ирж байна. Тийм учраас бол тэр чуулган маань одоо хууль ёсны бүрэлдэхүүнтэй юм уу? Эсвэл одоо дөрвийн дагуу хуралдсан юм уу? Энэ асуудал чинь бол одоо өнөөдөр маргаан үсээг байхгүй. Одоо
энэ асуудал чи яригдаагүй байхгүй. Одоо дахиад ингээд маргаа үүсэх асуудал гарах юм бол тэр чинь тэгээд дахиад явах юм байл. А гэтэл энэ талд нь жишээлх юм бол 3 сарын 24-нд хуралдсан 8 дугаар их хийтэй холбоотойгоор энэ одоо хууль ёсны биш байна гэдэг юм уу ийм маргаа үүссэн байхгүй. Таны сонгогддог одоо хуралддаг тэр хурлыг хэлээс 3 сарын 24-ний тэр хурлыг шүүхэд маргаа үүсгэсэн юм байхгүй. Одоо Элжинбат гэдэг юм уу Батэрдэн гэдэг хоёр хүний талаар шүүхэд бол маргаа үүссэн юм байхгүй тийм л байгаа байхгүй да. Тийм учраас тэрийг ялгаж ойлгохгүй юм л дээ. Тэр 3 сарын хэдэн дүүлээ 22-нд дүүлөө нэг гаргасан шүүхийн захирамж чинь бол тэр нэхэмжил гаргахтаа нөгөө миний түрүүний хэлээд байгаа 3 сарын 2010 оны чуулган биш дээ хий тийм ээ. Тэрийг бол жишээлх юм бол би түрүүн тодорхой тайлбарсан да тэргүүлэгчдээс зарлаад хоролдуулсан. Энэ нь бол хууль ус байна гэдэг одоо шүүхэн байгууллагаас өчүүг болгосон тийм ээ. Тэгэхээр тэр нэхэмжил гаргасан хүн маань бол Баян зүрх дүүргийн шүүхэд нэхэмжил гаргахдаа юу гэж гаргасан гэхээр зэрэг энэ 2010 оны шүүхээс өчүүг болгоцсон их хий шуулганаас байгуулсан цэстийн зөвлөлийг хоролдуулж энэ 3 сарын 24-нд ээлжид 8 дугаар ихийг зарласан байна гэж ийм юу гаргасан юм байлээ. Нэхэмжил. Тэгтэл бол тэр нэхэмжлэгийн шүүх авч үзээд тэгээ бас нэг шийдвэр юм гаргасан юм байлээ. Тэрийг нь тийм байна. Энэ нэхэмжлэлийн бол төгсөхгүй болгоод явсан. Саяны хоёр өмгөөлөгчийн хэлж байгаа тэр шүүхийн процесс шүү дээ. Тэр чинь дахиад одоо манай зүгээс гомдол гаргаад зарим асуудлууд нь явж байгаа. Шалгагдж байгаа. Ийм асуудлууд байхгүй. Тэгээд сая аврагын хэлдэг, өөрөө чи хэлдэг. Энэ 3 сарын 24-ний Батэрдэн авраг сонгогдсон, цэцгийн зөвлөлийн дарга нь 92 авраг сонгогдсон ихийг хүчингүү гэсэн юм бас хаанч байхгүй. Ийм л маргаанчлал хэлээд байгаа. Ийм байна л да. Товчхон ярьчих түрүүний ярьсан юм да. 2002 онд ихийг болж байгаа. 2003 онд шүүхтэр очиж байгаа ихий маань шийдвэр. Ихий дээр шүүхтэр очиод ямар шийдвэр гарсан гэхээр нэмд орж байгаа та тэргүүн болоогүй байна. Ихийг хурлдуул гэдэг ийм товчхон агуулгатай шийдвэр гарч байгаа. 2003 оноос хойш нэмд орж байгаа маань ихийг хурлдуулахгүй явсаар хагаад 2010 онд хурлдуулж байгаа. 2010 онд хурлдуулаад дахиад өөрийгөө тэргүүнгээд сонгосон байдаг. Энийг нэр бүхий бөхчүүд нэмд орж байгаа хууль бус хурал хийгээд дахиад өөрийгөө 2 дахь удаага бүхий холбооны тэргүүнгээд тавьчлаа. Гэж шүүхэд хандсан байдаг. Шүүх энийг дахиад та бүхий холбооны тэргүүн болоогүй байна гэд хүчингүй болгоцсон байдаг. Тэр 2010 онд ингээд өөрийгөө 2 дахь удаага тэмэлж байгаа. Тэр хурлыг хүчингүй болгоцсон байдаг. Түрүүн нэг ярьсан асуудал дээр хинч хариулсангүй би хариулчих. Нийслэлийн шийдвэр гүйцэтгэх газрын шийдвэр гүйцэтгэлийн ажиллагаа явуулаад хурал хийж болохгүй тухай шүүгчийн захирамжийг гардуулж өгөхөр очсон байдаг. Тэр хаалга эвдсэн Ганбаатар зан гард гарч ирсэн гэдэг асуудлыг ярьж байна л да. 2018 оны 3 сарын 20-ны өдрийн шүүгчийн захирамж гарсан байдаг. Энэ ямар захирамж гарсан байдаг вэ гэхээр 24-ний хурал зарлалтай холбогдуулаад ямарваа нэгэн үйл ажиллагаа явуулж болохгүй шүү. Та нар тийм үйл ажиллагаа явуулах эрхтэй этгээдүүд биш ээ гэдэг шүүгчийн захирамж гарсан энэ байж байна. Энэ одоо хөтөлбөрчийн төгөлдөр байгаа. Өөрөөр хэлбэл нямд орж нарын хүмүүсийг хурал зохион байгуулж болохгүй шүү. Мөн тамга тэмдэг ашиглаж болохгүй шүү гэсэн хоёр шүүгчийн захирамж гарсан байдаг. Энийг гардуулж өгөхөр шийдвэр гүйцэтгэлийн газар очсон байдаг. Гардаж аваагүй ямар үйл явдал болсныг бол бүгд мэдж байгаа. Энийг урьж хаяад шийдвэр гүйцэтгэлийн алгамтыг явуулсан. Өөрөөр хэлбэл шүүхээс та 3 дахь удаага хууль бус хурал хийж болохгүй шүү гэдэг л ийм бичиг гарсан байна. Довчхондоо. Өөрөөр хэлбэл өмнө хийсэн хоёр хурал нь хоёлаа хүчин төгөлдөр бус болсон. Шүүхтэр нямд орж гэдэг хүнийг та Монголын үндэсний бүхий холбооны тэргүүн биш байна гэж шийдвэр гарсан байна. Тэгээ энэ 3 сарын 2018 оны 3 сарын 24-нд хийж байгаа хурлыг Батэрдэн аврагын сонгож байгаа хурлыг хийж болохгүй шүү. Та 3 дахь удаага хууль бус хурал хийх гэж байна гэж шүүгчийн захирамж гараад ийм товчхон ойлгомжтой ярьж байна л дээ би. Энийг уншаад яах вэ? Тийм захирамж гарсан байхад урьж хаяад хурал хийсэн байгаа. Өөрөөр хэлбэл хэрглэж болохгүй гэсэн тамга тэмдгээр хийж болохгүй гэсэн хурлыг хийгээд Батэрдэн аврагыг тэргүүнээр сонгосон байгаа. Батэрдэн аврагыг тэргүүнээр сонгох процесс нь өөрөө ямар болсон бэ гэдгийг ярил л да. Яагаад бид нар одоо Батэрдэн аврагыг сонгосон хурлыг хүчингү гэж үзээд байгаа юм бэ гэдгийг. Цэстийн зөвлөлийг тэргүүн зарлал оролдуулж байгаа. Цэстийн зөвлөлөөс ихийг зарлал оролдуулж байгаа. 2003 оны шүүгэн шийдвэрээр бол нямд орж гэдэг хүн маань өөрөө тэргүүн биш ээ гэд гарсан байна.
2018 оны 3 сарын 24-нд хуралдаад байгаа зэстийн зөвлөл маань 2011 оны шүүхийн шийдвэрээр хүчинг болгоцсон байна. 2011 оны шүүхийн шийдвэрээр юу шийдсэн бэ гэхээр 2010 онд хийсэн эхийн хурлыг хурлаар баталсан 1-9 дугаар тогтоол болоод 0.5 дугаар тогтоолыг бүгдэлд нь хүчинг болгоод сонгогдсон хүмүүсийг бүгдийг хүчинг болгосон байна. Тэр бүрэлдэхүүн маань өөрөөр хэлбэл хуралдаад Батэрдэн аварга тэргүүнээр сонгогдсон байна. 2017 онд хуралдсан эхийн асуудлыг 5 сарын 28-наар Чинбатхуйг сонгосон эхийн асуудлыг ярив. Энийг бол нийслэлийн шийдвэр гүйцэтгэх газраас улсын дээд шүүхийн 2003 оны тогтоолыг хэрэгжүүлж шийдвэр гүйцэтгэх ажиллагаа явуулсны үндсээр зэстийн зөвлөлийг албадан хуралдуулад шүүхээр одоо улсын дээд шүүхийн тогтоол гараад 2003 оноос хойш биелэгдэхгүй яваад шүү дээ. Тэгээ 2017 онд шийдвэр гүйцэтгэх албанаас албадан хуралдуулад эхийн хурлыг товлон зарлаж байгаа. Зэстийн зөвлөлийг албадан хуралдуулад эхийн хурлын төлөөлөгчдийг 19 оны бүрэлдэхүүнтэй сонгож байгаа. За ингээд улсын дээд шүүхийн тогтоол маань өөрөөр хэлбэл биелж гин гэсэн үг. 2017 онд нийслэлийн шийдвэр гүйцэтгэх газар улсын дээд шүүхийн тогтоолыг биелүүлж гин гэсэн. Тэр 17 онд нь ямар хуурсан гэдэг юм бол мэдэх боломжтой болов? 17 онд нь боломж байгаа. Энэ нөгөө зураг яаж үзүүлэх вэ? Би нөгөө түрүүн нэвтрүүлэг эхлэхээс өмнө танд ярьсан нөгөө хурлын зураг үзүүлэгээ ярьжсэн. Энийг яаж болохоор зэрэг ярил л да. Яриаг энэ нөгөө маргаантай асуудал чинь энэ түрүүний бас нэг хэрэгсэхгүй болгосон тогтоол гараад ирж байгаа байхгүй. 18 оны 5 сарын 30-ны өдөр гээд. Энэ 3 сарын 24-нд хуралдсан ихийг сая хүчингүү гэдэг нь шүү дээ. Энэ ихий чинь одоо нөгөө буруу зэстийн зөвлөлөөр зарлуулсан байна. Эднээс нөгөө 10 оныхоо дээд шүүхээс хүчингүү болгосон зэстийн зөвлөл гэж ойлгоод байгаа байхгүй. Тэр нь бол тийм биш юм байна. Зэстийн зөвлөлийн гишүүдийг эдгээр энэ холбоо гэдэг Чинбатхуйн хүмүүс бол итгэмжлэр оролцуулсан байгаа байхгүй. Итгэмжлийн шүүх болно гэдээ үзсэн байгаа. Тэгэнгүүт нь 2002 оны зэстийн зөвлөлийн 67 зэстийн зөвлөлийн гишүүдээс нь 13 бурхан болцсон. Тэгэхээр нөхөн бүрдүүлэлтээ хийгээд тэр шүүхийнх нь авч үзсэнтэй яг адилтгаад 2017 оны 6 сарын 22-ны өдөр энэ ихий чинь бас зарлцсан байхгүй. Энэ ихий чинь 3 сарын 24-ний ихий чинь тэгээ зарлаа явуулсан байгаа. За дахиад яг хийн бол өнгөрсөн сая 2003 оны асуудлыг сөхөж штэ. Тэрнтэй яг адилхан Чинбатхуйг зарласан зэстийн зөвлөл гэдгийн асуудал бол үнэхээр асуудалтай байдаг байхгүй. Жишээлбэл энэ зэстийн зөвлөлийн гишүүд чинь аймаг орон нутгийн бүхий холбоонд дарганаар ордог юм. За би одоо Сүхбаатар аймгийн гаралтай гэж явдаг учраас Сүхбаатар аймгийн бүхий холбоо гэдгийг маш сайн мэднэ. Тэгэхээр түүний тэргүүн Хүрлбаатар гэдэг хүн одоо амьд байгаа хүн шүү дээ. Хүрлбаатар гэдэг хүний өмнөөс Сүхбаатар аймгийн Баянлэгэр сумын харьяат Аваадорж гэдэг залуу гарын үсэг зурулсан байна. Аваадоржийг дахиж 500 мянган төгрөг авч дахиж гарын үсэг зурулсан. Энэ бол түрүүний халтхан хилээд орчихсон. Аль дүүрэг дээр үлээ гомдол гарсан гэдэг. Энэ бол Сүхбаатар дүүрэг дээр эрүүг эрг үүссэн асуудал. Тэгэхээр Чинбатхуйд сонгогдсон тэр ихийг зарласан зэстийн зөвлөлийн хурлын эвцэнд байхгүй юм байхгүй. За яагаад мухардд орцсон бэ гэдэг асуудал үүсэж байгаа. Яагаад тушаа мухардд орцсон асуудал үүссэн бэ гэсэн чинь ойлгохгүй байна. Хавтас тэргээс нь нөгөө хуурамчаа гарын үсэг зурсан ойлгохгүй байна. Үндсэн материалыг ураад аваа авчихсан. Энийг хийсэн хүн дээр нь хилэр одоо хориг тавиад байгуулмаа гэдэг байна. Тэр зүгээр магж яваа чи үүчлээ. Зүгээр би нас нэрийн бэрнэ гэж. Чи наадах чинь 16 жил чиний бидний яриад байгаа юм чинь шүүхтэй 16 жил шүүхсэн та эргүүлж яриад байна. Кэнтс хэрэггүй юм. Шийдэн хараад ингээд бүх юм олгоцсон. Тэр хурал яг тэгж явсан юм. Хурал яг тэгж явсан юм. Тэгэхээр чи аймгийн хүнийг байна шүү дээ. Аймгийн бүхэн холбооны дарга орох ёстой гэж байхгүй. Аймгийн бүхэн холбооны дарга аймагаас бүхэн холбооны дарга орно. Төлөөний хүн гэж байна. Тийм үгүй. Аймагаас хүн төлөөлж ирэх байхгүй юу? Тэрийг тэр хуралд тэр хэн Хүрлбаатар гэдэг хүн төлөөлөгч явуулаагүй байхгүй юу? Тэгэхээр дардсыг ашиглаад гурамчаар гарын үсэг зураад тэр Чинбатхуй хуралдсан 5 сарын 28-ны хурлыг зарласан зэстийн зөвлөл чинь өөрөө асуудалтай болоод Сүхбаатар дүүрэг дээр хэрэг үүсээд тийм мөнгө өгж гарын усруулсан юм байт юм байна. Энэ нийслэлийн шийдвэр газрын. Тэгээ би одоо ингээ хоёр тал та хариулчих гэж бодож байна. Тэгээ би манай өнөөдрийн нэвтрүүлэгт 3 үзэгч бүх судлаач сонирхогч ирсэн байгаа. Тэгээ та бүхний яриаг хөндлөнгөөс ажиглаад бас ямар дүгнэлтийг юм сонсъё гэж бодож байна. Таны дараа. За би хариулчих. За энэ хуралдаа ингээд хөлөөс олсон гэдэг нэг ярьж ин л та тий гарын үсэг зурсан ингэсэн гэдэг. Энэ нь бол өнөөдөр бол маш үндэслэх юм аа. Хуралдаан хууль ёсны болсон гэдгийг бол баримтаар нотлъё. Нийслэлийн шийдвэр гүйцэтгэх ажиллагаа дууссан тухай тогтоол гарсан байдаг. 2017 оны 6 сарын 8-ны өдрийн
686 дугаар тогтоол. Энэ тогтоол яаж юу өгүүлсэн байдаг вэ гэхээр 2003 оны улсын дэд шүүхийн 403 дугаар тогтоолыг биелүүллээ. Тогтоол дурдсан зэстийн зөвлөлийг хуралдууллаа. Эхийг зарлан хуралдуулах ажлын комиссийг байгууллаа. Эхийг зарлан хуралдуулах ажлын комисс нь 2017 оны 5 дугаар сарын 28-ны өдөр хуралдаж тэргүүнээ сонгосноор улсын дэд шүүхийн тогтоол дуусч шийдвэр гүйцэтгэх ажиллагаа дууслаа гэсэн энэ нийслэлийн шийдвэр гүйцэтгэх газрын тогтоол байна л да. Өөрөөр хэлбэл сая Монгол жав зам маань бас жоохон буруу ойлголттой байх шиг байна. Маргалдагч нөгөө тал маань л нэг хэдэн хүмүүс цуглуулаад ингээл хуралдсан гэж яриад ах шиг байна. Тийм бол байхгүй байгаа. Нийслэлийн шийдвэр гүйцэтгэх газраас үйл ажиллагаа дууслаа. Өөрөөр хэлбэл улсын дэд шүүхийн тогтоолыг биелүүллээ гэд ингээд тогтоол гарсан байж байгаа. Энийг ингээ харуулчих. За, тийм байгаа. Тэгээд Монгол жав зааны маань яриад байгаа шиг тийм үйл ажиллагаа. За би энэ гурван хүнийг сонсоод. Би яг энэ дээр нэг юм хэлээд хэл та. Тэгээд энэ хэрэг нь одоо хэрэг хуучирдаггүй гэдэг асуудал үүснэ шүү дээ, тий. Байгалмаа гэдэг хүн хизээ нэгэн цагт буцаад хилээр ороод ирэх юм бол энэ босох асуудал бас байж болох байхгүй юу? Эн чинь тэндээс Ухаантай аймгаас ямар ч тамга хүн оролцуулаг байхад оролцсон гэж гарын үсэг зураад ингээд ийм асуудал үүсэ. Энэ зүгээр нэг жишээ нөхгүй. Энэ бол өчнөө одоо олон хүмүүс төр ийм асуудал үүсээ явсан юм байгаад байгаа. Тэгэхээр энийг хийсэн хүн маань байгалмаа биш гомжав гэдэг хүн байгаа. Нийслэлийн шийдвэр гүйцэтгэх газрын шийдвэр гүйцэтгэгч. Энэ гомжав маань өнөөдөр Монгол улсад ажиллаа хийгээл байж байгаа. Өөрөөр хэлбэл энэ тогтоолыг яриад байгаа. Байгалмаа гэж ямар хүн ярьж байгааг нь бол ойлгохгүй байна. Энэ тогтоолыг хийсэн шийдвэр гүйцэтгэх ажиллагааг явуулсан хүн маань бол гомжав гэж хүн байгаа. Энэ доор гарын үсэг нь байна. Тэр хүн маань л өнөөдөр байж байгаа. За тэгэхээр үзэгчдэд төлөөлж ирсэн манай 3 хүн. Түрүүнээс бид нар ингээд нөгөө процессны тухай зөндөө ярьлаа. Та бүхэн юу гэж харж байна? Тэгээд энэ нөгөө та нар энэ өвгөлчнэрийг нөгөө тэнцвэргүй оруулсан учраас энэ процесс юм чи би нэвтрүүлэг хэлэх юм ингээ хүлэн зөвшөөрөө нэвтрүүлэг эхэлж байгаа байна гэж би ойлгосон. Та бүхэн ингээ сууж байгаа учраас өмгөөлөгч бидний уулзалт дөрөнд сууж ирсэн шүү дээ. Тэгээ нэвтрүүлэг эхэллээ гэж ойлгосон шүү. За, үзэгч маань. Монгол бүх гэдэг чинь зөвхөн нэг спорт гэдэг үү монголчуудын түүх, уламжил, соёл, ёс заншил байхгүй юу? Тэгэхээр энэ хэлэлцүүлгийг би ингээд хөндлөнгөөс нь ингээ хараа сууж байхад бол ямар сэтгэл төрж байгаа ингээд ажимдаа ингээд амжаад ер нь шүүх хурлын шинжтэй болох гэдэг байхгүй юу? Тэрний ягаад юм бас энэ юм бас ингээд хоёр тал бие биенээ ингээд байдаг. Тэгэхээр бол хэлэлцүүлгийн гол зорилго тийм биш байх гэж би ойлгож байна. Хоёр цаг байгаа учраас одоо би гол өмөргөө орно таны яриад. Монголчууд наадам хийх гээд байна. За тэгээд энд одоо яагаад энэ бүхчүүд нь мөхийн холбоо хоёр талцчаад байгаа юм. Тэгэхээр энэ чи цөөн хэсэг хүн ингээд хоёр талын ашиг сонирхлын зөрчил гараад ингээд маргалдаад байгаа мó? Аль эсвэл ерөөсөө нөгөө төрийн наадамд өрөлж байгаа 1000 хэдэн бөхчин болохоо ойлцоход улстай ярилж байгаа 20 мянган бөхчин хоёр талцчаад маргаад байгаа мó гэдгийг ойлгохгүй шүү хүмүүс. Миний хувьд бол үгүй гэж бодоод байхгүй. Цөөн хүмүүсийн хооронд чинь маргаан гараад байна шүү. Одоо ингээд энэ өмгөөлөгчнөр нэр бүхий хүмүүс ингээд яаж тэгж जैन тэгтэл цаана нэр бүхийхээр хэдэн хүн байгаа юм. Тэгэхээр өнөө өдөр 20 мянган одоо бүхийн чинь одоо хэдэн хувийн тэр нь төлөөлөд байгаа. Ямар ашиг сонирхол байж нөгөө эсрэг талаас нь ямар ашиг сонирхол бариад ингээд энийг одоо маргалдаад байгаа гэдэг ерөнхий нэг учрыг л одоо хүмүүст тайлбарлахгүй бол ер нь одоо хүмүүсийн нэг юм сэтгэл юм болчихлоо шүү. Одоо энэ захим ертөнцийн тэр харж байгаа Монгол бүх ерөөсөө болохоо үйл наадмаас хасчул яах юм бэ ч гэдэг юм тийм ээ. Тэгэхээр чи ийм сэтгэл төрүүлж болохгүй. Энд чинь одоо Монгол бүхэл нэг эртний бүхийн нэг одоо барилтын хэлбэр үүснээс 5000 жил болж ирэхэд тэрний чинь 2000 гаруй жилийг нь дандаа төрийн ёслолын хүндэтгэлийн үйл ажиллагааны одоо гол элемент болж явсан байхгүй. Тэгэхээр чинь энэ зүйлийн одоо бид нэр тэрийнхээ тэр ёслолоос хасах хэмжээнд хүртэл хүмүүсийн сэтгэлдлийг ингэж авч болохгүй тийм ээ. Тэгэхээр одоо бид гэл рүү харуулмаар байхгүй. Энэ чинь нийт Монголын энэ бүхчүүд болохоо байлчих наадамд оролцуулахгүй хасах хүртэл нь маргалдаад байгаа юм биш үү тийм ээ. Тэгэхээр энэ одоо бол цөөн хүмүүсийн хооронд марган байгаа. Хэрвээ үнэхээр тийм нэр ус байгаа юм бол хэдэн хүний хооронд яг энэ үндсэн маргаанчнаа шүүх дээр яваад. Үгүй тэр маргаанчин бол баг одоо нийт Монгол бүхийг төлөөлөх хэмжээнд хүрэхгүй байгаа юм шүү гэж би бол ойлгоод байхгүй юу. Тийм болохоор тэрийг аваачаад л арайда телевизээр бүх нийтээр нь улс орондоо яар цацаад л ингээд үнэхээр хоёр тал болцчоод эргээд хоорондоо одоо эв зүгэн олохгүй болчих гэж ингэж ойлгож болохгүй л дээ тийм ээ. Тэгэхээр эн чинь ингээд одоо шүүхийн процессор явдаг юм байгаа ах ингээд хоёр тал одоо бөөн цаасаа ингээд бэлдээд ирсэн байж дээ. Одоо жишээ нь яг энэ шүүхийн энэ одоо захирамжуудыг чинь одоо яг хуульч хүн биш бол одоо би ч гэсэн хажуунаас нь ер нь судлаад л их л донд нь оролцоод явдаг ч гэсэн нарийн ойлгохгүй байгаа. Тийм тэгэхээр тийм асуудлыг бол энэ ингээд одоо
үндэсний олон нийтийн телевизээр ингээд хит их ингээд амжуулж ярьж болохгүй байх гэж бодож байна. Тэгэхээр одоо бид бол одоо Монгол бүх Монгол наадмынхаа тухай яагаад одоо гол маргааны чинь гарсныг ерөнхий учрыг нь бол одоо хүмүүс их олон жилийн турш юм ойлгочихлоо шүү дээ. Тэгэхээр одоо бол Монгол бүх гэдэг чинь бол одоо монголчуудынхаа өв соёлоо хадгалж байгаа, ёс заншил хадгалж байгаа юм байгаа ингээд тэгээд талыг нь цааш нь сайн ойлгуулах хэрэгтэй. Ер нь бол энэ чинь ганц Монгол биш шүү дээ. Энэ чинь дэлхийн олон улс өөрсдийн гэсэн юм үндэсний соёлтой байхгүй юу? Тэр нөгөө нийгмийн хөгжлөөнд дагаад спорт болоод төгжиж гисэн. Тэрийг нь одоо чинь Монгол улсын жишээгээр биеийн тамирын спортын тухай хуулийн заахтаа үндэсний спорт гэж байгаа тусгайлаа заачихсан байгаа. Энэ бол ардын уйламжил, ёс заншил, одоо тэр тулгуурчсан ийм зүйл байх юм а гэдэг ингээд заачихсан байж байгаа байхгүй юу? Тэгэхээр энэ талыг л одоо цааш нь сайн хөндөж ярил нь илүү олон төмөн төртэй сайтын болов гэж ойлгож байна. Тэгэхээр таны ярьж байгаа зөв. Бид нар яагаад энэ шүүхтэй холбоотой энэ тамга тэмдэгтэй холбоотой асуудлыг яриад байгаа үзэгчтэй нэгдүгээр нэгдсэн нэг ойлголтыг л өгөх гээд. Тэгэхээр юу гэдэг яагаад юм болцсон? Яагаад юм болцсон? Тэгэхээр бид нар сая хангалттай ярьчлаа гэж үзэж байна. Тэгэхээр ямар ашиг сонирхол байгаа учраас одоо юу гэдэг юм холбооны дарга, холбооны ерөнхийлөгч, холбооны тэргүүн болоод байгаа. Яагаад ийм хоёр холбоо байгаа? Энэ бүхнийсэн цаана юу байгаад байгаа юм гэж би асуусан байна. Хоёулын гас. Таг ямар их ашиг байгаа учраас энэ холбооны төлөө ингэ яваад байгаа юм бэ? Юуг шийдэх гээд байгаа юм бэ? Эхэнд нээсэн шүү дээ. Та нар ажлын өгөөч, ажлаа бэлгэх юмар байна гэж. Өөр маргалдах юм байхгүй. Тэг яг юу хийх юм бэ юм бэ? Одоо тэр тамга тэмдэгтэй энэ холбоонд тэр эрхийн хүлээлгээд өгөл. Бичиг баримт юм ажил. Тэр энэ усууд ажлаа хийж чадахгүй бол хуралдаар тараана гэж яах вэ? Гэхдээ ингээд хоёр холбоо байгаад яваад иж болдгоо. Хоёр холбоо зөндөл байж чинь одоо өнөөдөр зүгээр маргалдаж байгаа асуудал. Нэг нь бол албан ёсоор шүүхээс шийдэгдсэн асуудал. Шүүх чинь маргааны тасалт юм байна. Тэгээ шүүхийн бүх шийдвэрүүд байж шүү дээ. Тэгээ юу хийх гээд ингээд яваад маргалдаад байгаа юм уу? Ямар асуудал шийдэхин та бүхэн шийдэх гээд энэ бүх одоо би өнөөдөр бодож байгаа. Би манай одоо тэргүүлэгч турлалдаа сая намааг явуулсан хуулийн зөвлөлтөй мөнхөд нэг хөстэй байсан би энэ муудаа ингэхтэй төр оруулж байгаа юм. Тэгээ хуулийн зөвлөхгүй бас. Тэгээ юу гэвэл шүүхийн талаар маргалдаан дууссан гэдгийг хэл та. Энэ тамга тэмдэг үзүүлээд. Тэгээд ажил хиймээр байна бид энэ их хөхийн холбоонд ажлын хүлээлгэж өгчийг шаард. За хоёр дахь шаардлага бол та бол ерөөсөө эвлэр хийх шаард. Эвлэрүүл бид тамхлаа тэмдэгтээ ихтэй ч гэлээ гэсэн буулт хийгээд явж байгаа эвлэрлээ зөмөр. Энэ дэлгэрийн хэлдгээр бол Үнэхээр Монгол Бөх-Монгол хоёр тасчгаад байгаа биш энэ. Энэ өдөрлөх хүрээний холбооны одоо өдөртөх хүмүүсүүд л одоо хоорондоо үгэн олохгүй шүүхээр яваад байгаад шүүх бол шийдвэрлээ дуусгасан. Нэг ийм асуулт байгаа юм. Сагсан бөмбөгийн холбоогийн спортын холбоодод хоёр холбоодууд байдаг. Зэрэгцээл явж идэг. Тийм биз дээ. Би биендээ ташуур болоод шүмжлээд явж идэг. Ингээ хоёр холбоо байгаа зэрэгцээ өршөө явж болдгүй юм. Яг энийг одоо заавал яагаад нэг ойлгох гэдэг. Нэг нэгтэй. Ямар их ашиг вэ? Монгол үндэсний бүх төрхийг нэг байх ёстой юм байна. Нэг байх. За түрүүний энэ огшиг хэлдэг. Нэг байх ёстой гэж хэн хэлж байгаа юм. Гэхдээ яг үндэсний бүх ер нь бол хоёр холбоо байсан шүү дээ. Баяна огшиг мэрэгжлийн үндэсний бүхэн холбоо байгаа да. Байгаа юу? Чинь өөрөөр хэлбэл төрийн бус байгууллагын хууль дээр нэг нэртэй хоёр байгууллага байдгүй байхгүй. Олон тэр байхгүй. Тэгэхээр энэ хоёр маргаан чинь ерөөсөө холбоо гэсэн хоёр нэр чинь нэг л хүчинтэй нэг нь хүчингүй байхгүй. Тэгвэл арай өөр нэртэй холбоо байгуулж болдог юм уу тэгээд? Энэ холбоо чинь түрүүний хэлдэг шиг 28 жил үйл ажиллагаагаа явуулсан холбоо. Тасралтгүй үйл ажиллагаагаа явуулсан холбоо байхгүй юу? Энэ маргаа юунаас эхэлсэн бэ гэхээр 2020 он гэж байгаа ч. Ерөөсөө нөгөө бүхэн өргөө чи 98 онд баригдад дуусснаас хойш л нэг ийм их ашиг орж ирсэн байгаа. Бүхэн өргөөний төлөв тэмцэл юм уу тэгээд юм чинь? Бидний зүгээс бол биднээс чинь бол хараа чи хөтлөгч маань сайн ойлгох 21 аймгийн төлөөлөл 170-80 бүх хуралдаад бид нар чинь ингээд таасаа бүхэн өргөө баригдсанаас хойш маргаа үүссэн гэж байгаа. 16 жил шийдэгдсэн асуудал шүү дээ. Багшаа. Бүхэн өргөө гэдэг зүйл 98 онд баригдсан байгаа. Бүхэн өргөө гэдэг зүйл баригдаад гараад ирэхлээр л одоо хэсэг нөхдүүд маань энэ дээр тэрнээс үүш өмнө нь бол маргаан байгаагүй байхгүй юу? Байсан юм багшаа. 70 80 90 онд байсан. Байгаагүй биш. Энэ маргаан юунаас эхэлсэн вэ чи буруу ойлгож байна. Чи мэдэхгүй байна. Юунаас эхэлсэн вэ бүхэн өргөний нээлтэн дээр. Бүхэн өргөө барьсны нээлт хийсэн. Нээлтэн дээр нэмдоржийн гарын үсгтээ 200 хүнийг үлсэн. Урилгаар бүхэн өргөний нээлтэн дээр гэж. Тэр 200 хүнийг тэр чин зочин нэмдорж өгдөө нэрийн гаргаа бичээ тамгаан дараагаар өсгөө явуулсан зочлоо. 200 хүн зүглаад бүхэн өргөө нээлтэнд оролцсон. Зөвөд тийм ээ. Төлөөлөгчд биш үү дээ тэр 200 хүн чинь
нэмдоржийн бичгээр ирсэн урилгатай хүмүүс. Гэтэл маргааш нь тэр 200 хүнийг өхөн холбооны тэргүүлэгч юу хурлын төлөөлөгч болгож мандат өгөөд хурлаг хийсэн байхгүй. Тэгээ тэн дээр маргалдаж ихсэн. Ягаад гэвэл эн чинь төлөөлөгч биш таны урилгаар ирсэн 200 хүн шүү дээ. Ягаад төлөөлөгч болчихгүй. Төлөөлөгч гэдэг чинь 3 хүнээс нэг хүн сонгогдох ёстой. Ихтэй авсан тийм мандатын ихтэй өсвөл байх ёстой шүү дээ. Маргалдсан. Түүнээс л маргаана гэсэн. Бүхэн өргөний эсвэсэвтэй. За тэгж игэлсэн юм байна. Тэгээ одоо бүхэн өргөө гэдэг зүйл чинь одоо хэний өмч юм бэ? Энэ холбооны өмч үү? Одоо энд байна шүү дээ. Бүхэн өргөний тухай ярихыг би хүсэхгүй байна. Энэ бол маргаан бүхэн өргөний барьсан соош хэлсэн гэж ярьж байгаа байхгүй. Тэгэхээр би асуумаар байна. Бүхэн өргөний тухай маргаан огт байна. Бүхэн өргөний хаан данстай байдیں۔ Бүхэн өргөө хаан данстай байгаа одоо. За энэ банкнд бол хаан банкнд данстай байна уу? Ямар холбоон дээр бүртгэлтэй вэ? За энэ холбоон дээр байдаг байхгүй. Өхөн холбооны хөрөнгө болчих. За. Тэгээ одоо би түрүү ингэж асуугаад байгаа юм. Ямар эрх ашигын үүднээс энэ холбоонд одоо тэргүүн болно. Бид нар тэргүүлэгчт нэ өдөр зөвлөн байна гэж яваад байгаа юм би. Юу хийх гээд байгаа юм бэ гэж хэлээд байгаа байхгүй юу? Юуны төлөө юм бэ гэж. Бүхөргөний юм уу? Нийт бүхчүүдийн төлөө юм уу? Юуны төлөө юм бэ гэж. Хөтлөгчийн асуудал. Энэ бол одоо нийт энэ Монгол бүх гэдэг өв соёл бүхчүүдийн асуудал айгүй олон юм байгаа байхгүй юу? Юуны төлөө гэдэг чинь. Тий. Биднээс одоо олон хороо шийдээд ингээд явах асуудал байгаад байгаа. Түүнээс биш одоо биднээс чинь энд маргаан хийгээд түрүүний таны хэлдэгчлээ хоёр холбоо байж болно шүү дээ. Тэгвэл тэр бүхэн өргөөлөө шулуун мод бариад дараад байх асуудал байх уу? Хоёр холбоо өргөөгүй үйл ажиллагаагаа тэгвэл явуулаад Чинбатхой одоо хаанд газар үйл ажиллагаа явуулаад болох л асуудал байхгүй. Тэгээд энэ шүүхийн асуудал бол 2-3 жил явна. Одоо ингээд явах юм бол Баянаа огшийн хэлсэн үгнээс авах үг байна шүү дээ. Эвлэрий гэдэг. Эвлэрий гэдэг юмыг бол бид бүхэн бас бүгдээрээ зорж байгаа. Энэ Монгол бүхчин муухай харагдаад байна. Бүхчүүд нь муухай харагдаад. Эвлэрийа гэдэг юм дээр явж. Шүүхээр явна гэх юм бол хоёулаа хоёр талаас та хоёр өмгөөлөгч ирчээд бит хоёр эндээс ингээд үзэл нэг ийм асуудал дуусахгүй юм яваад. Эвлэрий гэдэг юм явж. За. Бүхийн тэр холбооны асуудал явж байгаа хооронд тэнд чинь тэр өргөөлөгч нь хинд хараад байгаа. Хин эвдлээд ингээд яваад. Хоёр холбоо байж болохгүй, хоёр холбооны үйл ажиллагаагаа явуулаад бүх хөгжүүлэх хөшөө бүхийн барилдаанаа зохион байгуулдаг юм уу, сургалтаа явуулаад явах юм уу, нээлттэй байгаа байхгүй юу? Тий. Уг нь бол Монголын хөгөөг ингээд ээжлээд эзэмшээ явж болдго юм уу? Нийлээд. Тийм байхгүй. За яг тийм юм. Заавал яг нэгнийх нь юунд байх хэрэгтэй. Үгүй энэ дээр бол бас чинь ярих асуудал байхгүй. Эвлэрээд явна гэж байгаа бол тэгээд явахгүй болохгүй асуудал бас байхгүй. Байхгүй. Тий. Түрүүний нэг холбоо гэж яриад байна шүү дээ. Мэргэжлийн үндэсний бүхэн холбоо гэж бас байсан байхгүй. Тэргүүний манай Баянаа огш байхгүй юу? Тийм. Одоо бол нэг нэртэй давхардуулаад болгоцсон тамхтай шүүхээр 16 жил явцсан. Цаашдаа дахиад хэдэн жил явах нь мэдэгдэхгүй нэг ийм асуудал болчиход явж байгаа. Одоо биднээс шийдэл харж байгаа. Тэгэхээр нэгдүгээр тэргүүн очирт бол өнөөдөр тамга тэмдэгтэй хуулийн хүчин төгөлдөр юмда эрхийн нэгш ажлын өгчгээд дараа нь танаар заргалдаад тэр хуулийнхаа дагуу тэр хугацаанд дийлээ тэр та нарын зөв бодвол буцаагаад авах боломж байгаа шүү. Усан зам агалж байгаа хариуллаа. Тэгээ ер нь бол яг энэ Монголын үндэсний бүхийн холбооны төрийн бас байгууллагын нэр дээр Монголын үндэсний энэ бүхийн өргөө гэдэг байгууламж. Энэ байгууламж байна уугүй юу гэдэг асуулаа тийм ээ. Тэгэхээр энэ улсын бүртгэлийн ерхий газрын Баян зүрх төрийн бүртгэлийн хэлтсээс бол энэ бүхийн өргөө бол Монголын үндэсний бүхийн холбоо төрийн байгууллагын нэр дээр бол байхгүй гэдэг юм лавлгаа ирсэн. Тэгээ эн чинь бол Монголын ард түмний 800 гаруй сая төгрөгийн өглөг хандвар боссон. Тийм ээ? Төрийн зүгээс 800 гаруй сая төгрөгийн одоо бас тусламж ингэж өгж баригдсан ийм байгууламж. Энэ Монголын ард түмний Монголын үндэсний бүхэн холбооны төрийн бас байгууллага мэддэг байхаасаа илүүтэйгээр баг Монголын ард түмний мэдлийн энэ байгууламж ихгүй юу? Гэтэл энэ байгууламж өнөөдөр хэний нэр дээр хаана байгаа нь тодорхойгүй. Энэ лавлага нь энэ манай улсын бүх сонирхчдоос үзэх хэрэгтэй байна. Улсаас төсвөөс юм уу зээлээр хандвар болгосон хөрөнгөний төрийн бас байгуулах өмчүүд нэгээд ингэ заасан байдаг юм. Тэрийг одоо жоохон ямар байдаг юм бол тэрийг нэг хойдоос үзсэн. Би болохоор хар ухаанаараа тэгж ил ойлгодог байсан байхгүй ингэж хараа би нэг юм хийх гэж ингээд улсаас мөнгө авчих бол нэр нь одоо би энэ төрийн бас байгууллагаар авчих миний хөрөнгө болох юм байж тээ гэж ойлгоод байхгүй юу. Нэг миний явахд дэш нэг төрийн бас байгууллагын тий. Тэгэхээр тэрийг нь сайн тайлбарлаж өгөхгүй ингээд хүмүүсийн чинь дотор ойлгомж муутай юм их байгаа хаа. Тийм. За өмгөөлөгчд одоо нэг юм юу байж энэ үндэсний бүхийн холбооны тамга гэрчлэгээ авангуутаал
бүхэн өргөө хаана байдаг вэ гэдэг асуудлыг гаргаж ирсэн л дээ. Хүсэлт өгөөд. Одоо нөгөө давлгаа авах хэрэгтэй болж шүү дээ Жинбатгай. Тэгээ гараад ирэхэд энд нэг юм байдаг юм байна л да. Үйл хөдлөх эд хөрөнгийн албан татвар төлөгчийн гэрчлэлээ гэдэг. Бүхэн өргөө бол үндсэн тэр саяны ард олноос өгсөн, кампус компаниас өгсөн, төрөөс өгсөн гэдэг 2 тэрбум 338 сая 240 мянган төгрөгийн үнэлгээтэй. Энэ үнэлгээнээс сар болгон 1.9 сая төгрөгийн үйл хөдлөлийн татвар төлөөд явдаг. Данс тооцоонд нь байдаг ийм байгууллага байна. За үйл хөдлөх эрхийн гэрчлэгээ гэдэг зүйлийг энэ хин дээр байна гэдэг асуудлыг бол бид чинь яриаггүй биш ярьсан асуудал байхгүй. Зөндөө ярьсан. Жишээлбэл одоо энэ 4 сарын 21-ний энэ огч бидэд уулзалт байгаа байхгүй юу? Уулзалт байгаа. Энэ бүрэн бичлэг байгаа. За энэ CD дээр байгаа бичлэгэн дээр биднээс чинь эднүсийг бүгдийг тайлбарлаад ийм асуудал байна. Энэ чинь данс тооцоон дээр байдаг гэд байна гэдэг. Энэ огч харин тийм ээ надад одоо хүмүүс буруу ойлгож татвараа төлдөг байсан уу? Төлдөг байсан юм бэ? Багшаа юм бэ? Яагаад гэрчлэгээ аваагүй вэ гэдэг асуудал явахлаар гэрчлэгэн дээр нь тухайн үед 92 онд эхэлсэн юм уу да энэ бүхэн өргөө барихтай. Биднээс бол одоо 11 2 настай хүмүүс байсан биш 13 4 настай ч юм уу. Тэгэхэд одооны барилга шиг тэг тэнхлэг татсан, улаан шугам татсан. Тэр нөгөө бүх юунууд нь бэлэн болоогүй сэтгэлийн хөөрлөөрөө энэ чинь явагдаад ирсэн асуудал байсан байгаа. За дээр нь холбооны маргаан явж ирсэн байгаа. Тэр үед энэ татвараараа одоо гэрчлэгээрээ татвараа төлөөд явдаг байсан. Үйл хөдлөлийн гэрчлэгээ авъя гэсэн чинь энэ 2 тэрбум 338 саяыг одооны үнэлгээ хийдэг гэсэн. Дахиж үнэлгээ хийх гэсэн асуудал үүссэн. Энэ өмнөх холбооны удирдлагуудын асуудал шүү дээ биднээс биш. Тэгэнгүүт эний чинь одоо үнэлэх юм бол 20 хэдэн тэрбум төгрөг болгоч. 20 хэдэн тэрбум төгрөгийн үйл хөдлөх хөрөнгөтэй төрийн бус байгууллага болох юм бол нөгөө сар давдаг 1.9 сая төгрөг чи 19 сая төгрөг. Жилийн 200 300 сая төгрөгийн асуудал үүсэх учраас энэ одоо тусдаа мустай юм байхгүй. Та бүхний хилээд идэг шиг энэ Монгол бүхэн өргөө хин нэг хүний тэр та тэрийг өгч би авчихсан. Хин нэг хүний өмчөд хин нэг компани дээр байгаа юм бол ерөөсөй байхгүй байхгүй. Энэ үнэлгээн дээрээс л болсон асуудал байна. Дахиж үнэлүүл гэсэн. Энийг бол багш та сайн мэдж байгаа шүү дээ. Тайлбар тооцоо чамаас илүү мэдж байна. Тийм. Ягаад гэвэл ийм одоо өнөөдрийн байдлаар мэдээ байгаа юм. Тэгээ ягаад наадах лавлагыг чи авсан үндэсний өхөн холбооны бүхэн өргөө бол үндэсний өхөн холбооны өмч гэж байна. Дөрмөндөө. Тэгээ үндэсний өхөн холбооны өмч байна уу гэхлээр байхгүй ч бүхэн өргөө гэдэг өмч байна. Татварын төлдөгөөг нь бүхэн өргөө төлөөд байдаг. Тэр бүхэн өргөө гэдэг нэр нь үндэсний холбоонд байх. Үлгэр төхөргийн гэж аваа. Тэгээд энэ чинь гайхшруулж байгаа хгүй түүнээс өөр илүү их мундаг төлөв. Тэгэхээр 10 дахин өсөх одооны үнээр харахаар ийм болох нэ. Тэгээд дотор юм дээр бол ахаа сар төлдөг төлбөр юм баг 20 сая төгрөг төлөх нэ гэж. Тийм чадвар байх уу байхгүй юу? Тэгжээч наад. Ингээд ийм үеийн асуудлуудаа зүгээр ойлголцоход асуудал болохоос энэ бол зүгээр нэг хуулиараа болоо шүү дээ. Тэр одоо хэдэн сая төгрөг төлдөгч байсан Монгол улсын хуулийг биелүүлэл явах хэрэгтэй шүү. Тэр татвар төлөхгүй төлөө зайлсгаад нуугаад ингээд яваад байдаг чинь өөрөө зөрчсөн шүү. Миний хувьд аваад ажиллаа аваад эхнээс нь үзээд одоо үнэлгийн шалгалт юм оруулаад ингэхжсэн зав байсангүй л да өмнө болоод ингээд. Яг эхнээс харж яхад одоо ягаад энэ үйл хөдлөлийн юм дээр нэс нэг нь тайлбарлчихад сая магалж тодорхой тайлбарлаа шүү дээ. Ингээд дахин үнэлүүлэх гэсэн юм байна. Бичгэн байна лээ. Би бичгийн өөртөө үзсэн. Дахин үнэлүүлэхээр одоо сая жишээдэг төлдөг лээ. Тий, ингээд төлдөг байхгүй. Сар тэгэхээр жил чинь 22 сая грамм төгрөг төлдөг юм байна. Дахин үнэлүүлэхээр тэр нөгөө 20 хэдэн тэрбум төгрөг болоод бараг 200 сая төгрөг төлөх юм байлээ. Үйл хөдлөлтөд. Яагаад энийг болцсон бэ гэвэл үндэсний бүхэн холбоо өөрөө бүхэн өргөө орлого олох хэрэгтэй. Төсөв хийх хэрэгтэй. Тийм ээ? Эргээд зарлах хэрэгтэй. Ажилчид 32 3 ажиллаж байгаа. Тийм ээ? Тэгээ энэ одоо орлогоо яаж орлуулах вэ гэдэг төсөв гаргаад энэ төсөв дотор үнэхээр чармаагаад эдгээр одоо юу гэдгийг энэс илүү гарахгүй нэг тэр мөрөхгүй шууд төгрөг олд юм байна жилд. Тийм ээ? Энэ 17 оных нь энэ байна. Зарлага нь энэ байна. Тэгэл ажилчийн цалин инээ тэрэ ингээд одоо жишээ нь бодоход бүхэн өргөг зарим усад муулаад байгаа шүү дээ. Засвар хийдгүү, их засвар хийдгүү, дотор засвар бүгчүүд усанд орох газар байхгүй өнтер гэж шүмжлээд байдаг. Хийх нөхцөл мөнгө байхгүй. Чадлаараа олоод байдаг зарлага ингээл гараад. Зөндөө шоу болдог гэж яриад байдаг. Бүх юм хуучирсан. Сайн бай энэ зөв ярьж байна. Тэр энэ зовлон өгд байж байна. Тэгэхээр наадхыг чинь хууль дүрмийн дагуу хийчихээд
Тэр 2200 сая төгрөгийг төлж чадахгүй бол засаг төрд очиод бид төсөө авах шүү. Тийм арга ажиллага хийх ёстой байх. Муугаад байх нь өрөө. Мэдээж жоох юм л та. Өөрөөр хэлбэл одоо ингээд өндөр татвар төлөх гээд байгаа болохоор бид нэр төрөмс байгууллагын нэр дээр бүртгүүлэхгүй яваад байгаамаа гэдэг. Энэ бол их зохимжгүй яриа ярьж юм гэж үзэж байна. Яагаад вэ гэхээр татвар төлөхөө зайлсхийгээд айгүй өндөр татвар төлөх гээд байгаа болохоор бид нар холбооныхоо нэр дээр бүхий өргөөгөө бүртгүүлэхгүй байгаад байгаамаа л гэдэг юм ярьж байна л та. Би бол тэгж л ойлгоод байна. Бид нар тэгж хэлээгүй шүү дээ. Бид нар чинь 24-нд ирэх аваад явж байгаа хүмүүс байхгүй юу? Өмнөх хүмүүсийн юм уу бид нар чинь ярьж байгаа асуудал. Тэгээ одоо нэг ингээ гэж бодож байна. Бид нар зөндөө ярьлаа. Юусе шийдлээ хай. Та бүхэн гээд нийллээ эвлэрлээ гээд нэг зураг цааш торчинд явсан. Одоо Чимбут тэргүүн та байсан, өсгөө авраг байлуу, Мямар зүрэн зам та хоёр байсан тий. Долон сүрэнгаа байж харагдсан. 2 3 удаа уулзсан шүү. Гэхдээ тэгээ эвлэрлээ өрлөө гэчихэд яагаад ингэж эвлэрдэг юм? 2 бараг 3 уулзсан. Судтай. Өсгөө авраг маань бараг 2 3 удаа уулзсан. Ер нь уулзаал яваад байгаа шүү дээ. Тэгээ юун дээрээ болохгүй байгаа юм? Яагаад ойлголцож болдгүй? Тэгээ одоо нэг ийм юм байгаа. Энийг бол одоо сайн ойлгох хэрэгтэй юм байгаа юм л да. Хүн гэдэг амьтан чинь хоорондоо одоо хамтарч амьдарч ээж, хамтарч ажиллаж ээж, зохицож ээж нийгэм бүрлдэг. Энийг юу зохицуулдгийг? Энэ нийгмийг явуулдаг механизм гэх юм бол хууль дүрм журам байдаг. Хууль дүрм журамгүй байх юм бол ямар ч юм одоо нийгэм тогтохгүй байгаа. Биднээс бол хууль дүрм журамыг л ярьж байгаа байхгүй юу? Хууль дүрм журамыг яриад энэ эвлэрья, хурлаа хийгээд яваа. Ингээ гэдэг юм ярьж. Нөгөө нөхдүүд маань болохоор та бүхэн одоо энэ хэвлэл мэдээллийн хэрэгслэр харна шүү дээ. Сар болгон нэг гүйцэтгэх захирал гарч ирдэг. Эхлээл хингэд залуу байсан, төмөрсөх залуу гүйцэтгэх захирал гээд 4 сард гарын үсэг зураад аврагуудын барилдааг нэг цуслуулж өгөөч гэж явсан. Мөнх эрдэнэ насны гүйцэтгэх захирал гээд гараа явсан. Сая ерөнхийлөгчд 6 сарын 22-нд гүйцэтгэх захирал ариун болд гээд явдаг. Яг энэтэйгээ адилхан. Ийм уулзалтуудыг бид нар чинь их хийсэн байхгүй. Ам бол заантай хийсэн. За энэ 5 сарын 3-ны таад мэдж байгаа энэ бүх бичлэгүүд нь биднэрт байгаа шүү дээ. 5 сарын 3-ны зэтийн зөвлөлийн хурлын өмнө ам бол заан биднээс ингээд яг хийсэн байна. Одоо магадгүй бид эдийг ингээд уулзгууд тэндээс хэн нэг нөхөр өсөж гарч ирээд энэ хоёр өмгөөлөгч юу юм бэ? Төлөөлөхгүй шүү дээ гэдэг. Бидэд бол байгаа байранда байдаг хүмүүс байна. 15 аймагаас сонгогдсон, 7 гол өгчүүд болсон 15 тэргүүлэгч байна. Бидэд ингээд бодлогоо оройл яваад идэв. Ийм уулзалтуудыг одоо маш их хийсэн. Хамгийн гол юм нь ингээ хүн солигдоо гараад байна. Энэ хоёр өмгөөлөгч маргааш бол бүхэн өргөн дээр энэ залуу маань бол шулуу бариа тэр 6 сарын 22-нд явж байхад үйл ажиллагааг нь удирдах явсан залуу байхгүй юу? Маргааш энийг бол ингээд хот гэж явуулчихсан. Тэгээд өөр хүн гараад. Энэ дээр өнөөдөр чинь түрүүний хэлдэг асуудал байна шүү дээ. Биднээс ийм л хүмүүс Чимбатбаг энэ бол тэргүүн хүн. Цэцэн зөвлөлийн зарга Хүрэл Батаргаа. Гүйцэтгэх захирал Төмөрсөх байна уу? Мөнх эрдэнэ наслан байна уу? Ариун болд байна уу? Өшөө хэм блэ? Хөдөр Батар байна уу? Ийм хүмүүстэй ингээ уулзнаа гэд тэгэхэд л ингээд ороод ирсэн. Ийм л асуудал. Уулзалтуудыг бол одоо маш их хийсэн. Хүмүүс нь солигдоод идэг. Санал болгож байгаа юм. Түрүүний тэр дүрм журамгүй юмыг яриад идэг байхгүй. Дүрм журам бол одоо цаашдаа ч гэсэн чанга хатуу байх ёстой. Бүхэд бол бүр хатуу байх ёстой. Дүрм журамгүй юм одоо ингэж болох. За эвлэрдэг юм байж. Эвлэрдэг юм байж. Тэгвэл одоо юу гэдэг нэг өөр одоо төрийн бус бүхний төрийн бус байгуулаад менежментээрээ өрсөлдөөд тэгээ нийт бүхчүүдийнхээ саналыг аваад одоо ингээд зэстийн зөвлөл энэ төргээд авахгүй 21 аймагаас тэр барилдаг 20 мянган уу 30 мянган хүмүүсээ цуглуулад сумын одоо заанаасаа дээч гэдэг юм. Тэгээд ингээд тэрнийхээ санаачлагаар байгуулсан хүчнтэй болж байгаа болдог. Тэгээ нэг ингээд 2 300 ч 20 30 хүнтэй яваад идэг. Тэр хэлдгээр байж болохгүй. Монголын бөхчүүдийг өөрөөр хэлбэл 3 салгах болно шүү дээ. Угаах болж. Тэр бид нэгдмэл байх хэрэгтэй. Нэг л бүхэн холбоо байна. Тэр сурдаагаа тэндээ нэгдчих болдгоо юм. Тэгээ бодохгүй байна да. Үжил баримтлалын зөрчил гараад, хуулийн зөрчил гараад тэгээ одоо би юу ярих вэ гэвэл би ерөөсөө ийм л юм ярих гэж бодож байгаа. Одоо яривал бид допингийн тухай ярих. Бүхэн допингийн тухай. Түүнээс өөр энэ шүүхийн маргаан энэ төр зүг бүрөө бид тавьж одоо асуух гэдэг болохгүй байхгүй. Ягаад гэвэл энэ шийдэгдсэн юм бариад ороод ирж шүү дээ бид. Тэр тамгачийн одоо хүчингөө болцсон бичих нь байж шүү дээ. Бид ч нэг улсын иргэн юм бол тэр улсынхаа үндсэн хууль закрагдсан байгаа. Хуулийн бүх юм ингээд дамгаан дараа гаргацсан байж байгаа. Буруу гарсан байж болно. Тэгтэл зөвшөөрөх хэрэгтэй шүү дээ. Хууль шүүхийн байгууллагын юм шиг дээ. Буруу гарсан бол даваа заалдаад тэвшүү шийд харах хэрэгтэй. Одоо тэгэхээр Баянмөнх одоо юу л гэж байгаа юм бэ? Энэ ирэхтэй ихгүй гэдэг асуудал бол дууссан.
Наад сая манай тэр дуус. Энэ бол эрхтэй байгууллагын тодорхой шүүхингээ гаргав. Одоо дуусчихад 2 дахиад 3 дахиад ирсэн байна хараа. Эвнэгдлийн тухай асуудал ярих гэвэл байна шүү дээ. Бид өнөөдөр урд нь ярьж үзсэн. Тэр бол сайхан тохирох юм байна. Бид бөхчүүд ямар ч зөрчил байхгүй, биднэрт ч ямар ч зөрчил байхгүй. Бид бол биеийнхээ одоо миний хувьд бол эднэрийн нэгэнд гомдсон барьсан дэмжүүлсэн юм нэг шүү. Ганцхан хуулиа барья. Нийгмийн дотор одоо нэр хүндтэй байя. Шүүхийн шийдвэрийг хүндэтгэе. Урд шийдвэр дээр ийм юм болио. Тийм учраас эвсээд ингээд ярья гэдэг ингээд ийм асуудал үлдэж байгаа байхгүй. Одоо нэмж ярихтай өрөө доох гэдэг асуудал. За. Өөр юм байна. За ямар ч байсан миний энд оролцож байгаа шалтгаан гэх юм бол энэ хоёр үндэсний бүхний холбоо гэдэг хоёулаа адилхан тамга тэмдэгтэй хоёулаа адилхан гэрчлэлтэй энэ байгууллагуудын одоо нэгтгэхийн ийм процессыг бол гэрчлэх юм болов гэж би бол их баярлж ирсэн яг үнэндээ. Гэтэл бол за энэчээс бол хуучин нэмдэрч тэргүүний байсан холбооны үргэлжлэлүүд бол бүгд бүрэн бүрэлдэхүүн түүнээр ирсэн байна гэж би харж байна л да. Бат Эрдэнэ авраг ирсэн байна тий. Монголч узан ирсэн байна. Чимбат тэргүүн гэдэг тэргүүнтэй бүхий холбооноос бол Баян мөх аврагыг бас. Баян авраг бол Монгол даяараа шүтэн бүгд дээдэлж байгаа ийм сайхан бүх байгаа. Бүгдээрээ бол Баян аврагын өдөөс юу ч ярьж чадахгүй. Юу ч ярих одоо жудаггүй гэж бодчих. Би бол Баян аврагтай хинч маргалцсан. Тэгэн гол энэ эвлэрлийн процесс за миний ойлгож яснаар явах байсан бол Баян авраг энэ бүхий холбоог төлөөлөх субъект мөн үү? Одоо юу гэдэг нэг эвлэрлийн гарын үсгээр юм зурах ч юм уу тий? Тэрийг нэгдүгürt асуумаар байна. Баян авраг бол энэ хоёр сайхан залуу хуульчтай ирсэн юм байна. Тэ шууд ингээд ийм захирамж байна, ийм байна. Шүүхийн дагуу бол манайх энэ холбооны хууль ёсны эзэмшигч нь мөнөө гэж баталгаар ирсэн юм байна. Би бол харж байна л та зүгээр ажиллаж. Би бол альж талыг баримтлаагүй. Монголчууд зам бол энэ чинь ирсэн байна. Гэхдээ дандаа бүхчүүд маань ирсэн байна. Дандаа төлөөлөгчд маань ирсэн байна. Эндээс бол хуульчдын багт ирсэн. За тэгэж харагдаж байна. Хоёрдугаарт нь болохоор энэ олон их хуулийн шүүхийн шийдвэрүүд тий энэ эргээд бидний энэ шүүх засаглал ямар байгааг харуулдаг юм шүү. Чадамж нь ямар байгаа. Бүгдээрнгийнхэн талд ийшээ нэг шийдвэр гаргацдаг, ийшээ нэг шийдвэр гаргацдаг. Хоёулаа хоёр цаас бариад хэрэлдээд байдаг. Монгол хүмүүс нь яагаад нэгдэж болдгүй юм бэ? Харин нэгдэж болдгүй юм байна. Тэгээ би дахиад бүхний өргөөний асуудлыг энэ чинь бол хөнтгөөс өөр арга байхгүй байна аа. Уучлаарай. Бат Эрдэнэ уучлаарай. Яг энэ үл хөдлөх хөрөнгө энэ бүхний өргөөгээд нөгөө талын монголчууд хандвараа босгоцсон талын улсаас санхүүж үзсэн энэ байгууллага дээр л энэ маргаан яваад байгаа гэдгийг бол одоо толгойтой бүхэн мэдж байгаа. Энэ дээр бол маргаад байгаа байхгүй. Энийг цааш нь хин авч явах вэ гэдэг асуудал дээр бол нэгдмэл байр суурьт бол адилхан сайхан бүхчүүд байна. Одоо дуу хоолойгоо нэгтгэх юм болов тэрийг би гэрчлэхэндээ гэж одоо их баярлж ирсэн. Гэтэл би бол танд бас хэлмээр байна л да. Үндэсний бүхний холбооны нөгөө тэргүүн Чимбатгүй хаана. Саяхан нөгөө бүхий өргөөрөө мэдээлэл хийгээд орсон, нэвтэрсэн улсын хурлын гишүүн Дархан авраг Сүхбат хаана. Тэгээ бид нар өрсөн л да. Тэр хүмүүс шийдвэр гаргах түвшний хүмүүс гэж би ойлгоод байгаа байхгүй Баян аврага. Тэгээд та хэд маань хоорондоо ярьж байгаа нөгөө тэргүүлэгчдийн түвшинд ярьж байгаад шийдвэр гаргаад за одоо ингээд энэ тэргүүлэгч юм байна ингээ их юм болов гэтэл ингээд хоёр өмгөөлөгч залуу. Нэвтрүүлэг эхлэхийн өмнө би дахиад хэлье. Бид нар уулзалтын өрөөнд байсан. Би биенийхээ нүүр царайг харсан. Тэгээд үлэм зөвшөөрөд орж ирсэн гэж би ойлгож байгаа. Нэвтрүүлэг. Одоо би юу асуух гээд байгааг бол Монгол наадам болох гээд байна. Наадам боллоо. Одоо 10 гаруй хоногийн дараа наадам боллоо. Тэг бүх барилдахгүй юу гэдэг дээр үзэгчид эргэлзээтэй байна. Барилдах юм бол яаж барилдах юм бэ? Сая аврагуудын нэрмжид барилдаан болно гэж болохгүй гэж хагаад болсон. Монгол ургатны барилдаан гэж нэгсэн. Тэд нар чинь бүхчүүч ирж барилдахгүй байна. Аврагууд ч харагдахгүй байна. Бүхчүүч очихгүй байна. Допинг хэрэгэлсэн хэрэглээгүй гэж байгаа нэг бүх хэрэглээгүй болоод гараад ирсэн. Тэгэхээр энэ жил одоо яг наадмын найраа гэж ярьдаг. Найраагүй наадам болох юм уу? Тэ? Цэвэрхэн сайхан наадах юм уу? Гэдэг дээрээ ярий. Тэ? Тэгэд одоо энэ сошиалор чи харж байгаа одоо ингээд сэтгүүл хүний миний хувьд ч гэсэндээ бид бүхэн өргөөр цонх хаалгыг эвдэж авах гэж би тэнд нь байсан. Өөрөө лайф хийсэн. Бүхчүүд ингэж байгаа нь муухай харагдаад байна. Хүндэлдэг одоо таа хүнийг бид зургатаар хардаг аваргууд гэж биширч хүндэлж хайрладаг. Монгол төр ерөнхийлөгчийн хэмжээнд таа хүнийг хүндэлдэг бүхчүүдээ. Төрөөгөөс үлдэн зардаг жааста зураг бурхныхаа хажуу таа хүний зураг байж байгааг айлд очиход. Ийм хүмүүс ч муудад муухай харагдаад байна. Тэгээ одоо яах юм бэ гэдэг асуудал байна. Өнөөдөр болж игэл энд эвдрээд гарчмаар байна. Нэг шийдэлтэй гарчмаар байна. Тэхүү. Би яг зүгээр ерөнхийдөө нэг юм л да. Бид нар 3 сарын 24-нд тэр ээлжидийнхий чуулган зарласан
ирээд тэр хурал эхлэхээс өмнө төлөөлөгчдийн бүрэлдэхүүний талаар асуусан. Энэ одоо ингээд өчигдөр уржигдөр шүүхэн шийдвэр гүйцэтгэл ингээд дайрсан, эвдсэн, маргасан мэтгэлцсэн ийм юм байгаа. Тэгээд энэ ямар асуудал байна гэдгийг бол лавлж гаад тэгээд одоо асуудал баггүйгээд хурал эхлээд ингээд явсан. Тэгээд энэ хурлын явц тунд бол энэ одоо эд барилдаж байгаад одоо барилдааныхаа тэр хугацааг бол дуусгаад ингээд одоо ажил амьдралын энэ зам дээр байж байгаа. Энэ залуучууд оноод энэ бүхийнхөө үйл хэрэгт одоо идэвхтэй оролцъё гэд. Тэгээд тэр ээждийн хийээр баталсан дүрмэндээ өөрчлөлт оруулад тэгээд ерөөсөө хуучин удирдлагын бүтцийг бол эдгээр маань бүр огт өөр болгосон. Хуучин бол жишээлх юм бол нэмдэрж байгаа бол систем зөвлөлийн дарга бүхэн холбооны тэргүүн тэгээ гүйцэтгэх удирдлагыг нэг дээр төвлөрүүлж байсан байхгүй. Тэгээ тэр болгоныг бүгдийг өөрчлөөд бүхэн холбооны тэргүүнийг бол ерөөсөө одоо цаашдаа баримтлах бодлого бол ер нь одоо том цолтой бүхийг бэлэгдлийн чанартай тэргүүнээр одоо ажиллуулнаа. Тэр хүн бол ямар нэгэн оронтой байхгүй, цалин байхгүй, тэр байтугай өрөө тасалгаач байхгүй ингэж ажилланаа. Юуг бол удирдах зөвлөл систем зөвлөлийн даргаыг тусад нь байгуулна гэдэг дарахаар өсгөөрөө томилоо. Тэгээд дэд тэргүүн тавина. Дэд тэргүүн бол бас одоо өмнөх дэд тэргүүн бол жишээл орон тооно байсан бол одоо энэ дэд тэргүүн магалж бол ямар нэгэн орон тооно биш, цалин хангамж авахгүй. Ганцхан гүйцэтгэх удирдлага захирал сайн баяр бол одоо цалинтай өрөөтэй засгалтай тэнд одоо гүйцэтгэх удирдлага хамиг хийнэ гэдэг. Ингээ удирдлага бүтсэн нь бол огт өөр болцсон байхгүй. Тэгээд тэрэн дотор нөгөө залуучууд маань ингээд өнөөдөр бид нар энд ярьж байгаа. Хуучин одоо явж ирсэн хүмүүсийн үйл ажиллагаанд ч байж байгаа алдаа дутагдал тэр одоо бүхэн хүрээнд байж байгаа энэ шинжиллийн юмнуудыг өөрчлөлтийн юмнуудыг бид өөрснөө оролцож хийя гэд. Тэгээд одоо тэргүүлэгчт нь бүрэлдэхүүнийг нэмэгдүүлээд 15 бүрэлдэхүүнтэй одоо 5 хүмүүс бүгдээр мэдж байгаа. Энэ залуучууд ороод ингээд энэ ажлыг явуулж байгаа. Тэгээд эдгээр маань хамгийн сайн нь бол нөгөө өмнөх 2002 оноос эхэлсэн энэ маргаан мэтгэлцээний явц тунд ингээд нэг үл ойлголцох юм байсан бол энийг ерөөсөө эвлэрлийн замаар шийднэ гэдэг. 24-нд хурал хийгээд 25-нд гамбал заантай яриад 4 сарын 6-нд одоо яг нөгөө талд одоо холбооны тэргүүн гэж байгаа Чимбат за тэгээд Сүхбат авраг ган тогтох гард энэ хүмүүстэй энэ тав маань уулзаад тэгээд одоо Португал тэмдэглэл юм хумаа хийгээд ингээд тэгээд тэн дээр ярен дээр бол нөгөө улсууд маань хурлаа дахиж хийя гэж ийм санал гаргасан. Тэгээд энэ манай очсон сайн баяр хэн хоёр бол хурлаа хийя. Хурлаа хий. Одоо гар хөлийн өсгөл зурсан юм одоо энд байж байгаа. Тэгээд хурлаа хий. За хурлаа хийхдээ бол бид нар ингээ ээлжид хий хуралдуулчлаа шин дүрмээ баталсан. Наад дүрм энэ ээлжид хийийн чин дүрмээр бүрэлдэхүүнтэй бид хурал хийхэд одоо асуудал байхгүй нэ гэж зөвхөн авраг хэлээд. Тэнд бол ган тогтох гард бол ийм бүрэлдэхүүнтэй хурал хийх юм бол баавраг дахиад гараад ирэх юм байж тээ гэж. Тэгэхээр зэрэг бол одоо юу гэж тохирсон гэхээр зэрэг Чимбат нэр дэвшгээ байли дахиад хурал хийгээд Батэрдэн нэр дэвшгээ байли. Тэгээд энэ саналыг нь бол тэргүүлэгчдээр энэ улсууд яриад би тэр саналыг хүлээн зөвшөөрсөн. Одоо тэр хүлээн зөвшөөрнө. Би дахид нэр дэвшихгүй. Би дахиж оролцохгүй. Би энэ улсууд намайг бэлэгдлийн чанартай тэргүүнээр сонгохдод би ингээ ихний хурал дээр нь би хэлсэн. За та нөхдүүд мань ажиллаа ингээд аваад яваа. Дүрм журамчны болцсон. Дээрээс нь би амьдралдаа баримталдаг зарчим, би энэ төрийн ажил алба одоо салбарын сайд хөтлөн хийж ирсэн. Миний одоо баримталдаг зарчим бол хамт ажиллаж байгаа хүмүүсийн оролцоог хангана. Оролцоон дээр турлагуул тэднийхээ санал онол дээр би өөрийнхөө бодлогыг толгохгүй. Ийм л одоо зарчимтай байна гэдгийг зарласан. Тэгээд тэрний дагуу эдгээр маань бол юмнуудаа явж байгаа. Дараагийн олон уулзалтууд эв зүгээ олох өчнөө олон буулт юм хүмүүд хийгээ явж байгаа. Тэгээд тэгээд тэр болохгүй байгаа юм дээр нь намайг гээд одоо хэвлийн хурал хийгээ зарлаад байна л л. Гэвч чинь би тэрэнд чинь ерөөсөө нэг саналтай л хүн. Би өөрийнхөө үзэл бодлогыг тулгадаг хүн биш. Одоо энэ жишээлх юм бол тэр 15-нд эдгээр маань уулзаад тэгээд Баян авраг одоо санал тавиад тэгээд тэр саналаа эдгээр тэргүүлэгчд маань хурал хийгээд хэлсэн юм байлаа. Тэр хуралд нь тэргүүлэгчдийн хуралд нь би байгааг байхгүй. Яг гэвэл би хам богдод оюутлын ажлын хэсгээр өглөө 5 цагт явна. Манай ажлын хэсгийн ахлагч тэрвч тавг биднийг цуглуулаа хуралдаж яасан учраас би энэ улсуудтай ярьсан хүн нэгч байхгүй. Магалж над руу уцаар битсэн. Нөгөө манай хүмүүсүүд тэргүүлэгчд цугулсан байна. Ингээ уулзаж ярианыхаа талаар одоо ярих гэж байна. Та ирээч гэж. Би тэгэхээр зэрэг маргааш өглөө ийм эртээ явах гэж байна гэж мессеж бичсэн. Тэгээд ингээ жаахан байжгаад за тэгвэл та эртхэн сайхан амбардаа гэсэн тийм хариу ирсэн. Тэгээ би явцсан байхгүй. Тэгэхээр зэрэг ингэж одоо ингэж ерөөсөө буруу зүрх мэдээллийг хүргэж болмооргүй амс. Яг одоо бодит байдал дээр. Бид нар бол одоо жишээлх юм бол эхлээд одоо хурлаа хийя. Энэ ээлжид ихээр 8 дугаар ихийг 3 сарын 24-нд хийсэн хурлын чинь дүрмийн дагуу
төлөөлөгчдийн бүрэлдэхүүнээ сонгоод ингээ хурлаа хийе гэсэн. За гэсэн. Дараагаар нь энэ болохгүй юм байна. 21 аймгийн төлөөлөл бүрэлдүүлж жагаад ингээд ихий хурлаа хийя гэд ингээ тохирсон юм байлээ. Тэр улсуудад нь дандаа протокол тэмдэглэлтэй бүх юмуд нь байж шít. Тэгээд тэрэн дээр бол одоо баянаа авраг юу гэж хэлсэн гэхээр за та нөхдүүд минь дөрмийн бусаар хурал хийх юм бол эн чинь хэн нэгэн шүүхэд хандаад ингээд урд нь энэ чинь аль талынх нь хийсэн хурлууд хүчинг болоод явсан байж тийм ээ. Тэгэхээр зэрэг тийм болно шүү. Тийм учраас хоёр хон үнэн юм байна. Нэг нь бол 2002 оны цэцлийн зөвлөл үнэн байна. 2002 оны дөрмчин үнэн байна шүү. Энийг та нар анхаараарай гэдэг. Тэгэхээр зэрэг байна шүү дээ. Яг тэрнийхэн дагуу бид нар 21 аймгийнхаа төлөөллийг оруулъя. Хуралдаа бэлтгэх, хийдэ бэлтгэх комиссаа ерөнхийлөгч үүрэг чиглэл өгчлөө. Тэгээд энийг хурлаа хий. Тэгтээ бол хууль зүйн хувьд одоо хөдөлгөөнг болгохын тулд бол баянаа аврагын хэлсэн, доломсрон начингийн хэлсэн тэр саналаар 2002 оноос цэцлийн зөвлөлийг хурлуулаа. 5 сарын 3-нд цэцлийн зөвлөлийг хурлуулсан байна. Тэгээд цэцлийн зөвлөлийн хурлаа бүр гамбал заанаар халуулаад, гамбал заанаа гаргасан бүх саналыг бид нар хүлээж аваад тэр цэцлийн зөвлөлийн гишүүд. Тэгээд шийдвэрээ гаргаад 5 сарын 18-нд хурлаа зохион байгуулъя. Одоо энэ хурлыг бол одоо тэр 21 аймгийн төлөөлөл бол хийд бэлтгэх комисс байдаг аргагүй шинээр байгуулна. Тэгтээ бол 10-11-ийн харьцаатайгаар тэгээ 11 хүн буюу олонхоороо одоо ажил асуудлаа шийдэхээр одоо нөгөө талынхаа хүмүүсүүдэд саналаараа асуудлыг шийдэхээр тийм хурлын комисс байгуулж гисэн. Тэгээ тэр нь хүлээж би түрүүндээ ярьсан аврага. Тэгэхээр би танаас ингэж асуумаар байна. Түрүүнийхээ асуултыг бид нар 6,000 бүх барилд болоо генесийн номонд бүртгүүлсэн дээ тий. Бүгдийг цуглуулж чадчихсан шүү дээ. Тэгэхээр яшиг маргаадаа бол энэ хоёр төрөм цуглуулгыг бүх хүчин болгож бүх бүхчүүдэд цуглуулж хагаад ахиж холбоо байгуулад бүгднгийн саналаар яагаад шийдэж болдгоо. Эсвэл хоёулангаа зэрэгцээ явж байгаа болдгоо. Барилдгаараа цугладаг холбооны асуудал ирэхээр цугладаг байж болохгүй үст. Яагаад ингэж болдгоо. Тэр чинь бүр хамгийн шудраг юм биш үү? За Батэрдэн бараг 10 минут ярьлаа тийм ээ. Тэгэхээр сая ингэж ярьж байна. Энд эвлэрлэх төлөөлөгч Баян-Монголын тэр Симбатийн холбооноос байхгүй байна гэх юм яриа. Тэр төлөөлөгч нар тэргүүлж хурлцсан энэ үглээ. Тэгээ намайг энэ дээр бол хуулийн маргаа явагдана энэ нэвтрүүлгэн дээр. Бид хуулийн маргааныг нэгчиг өгөх гэдэг. Бидний хуулийн маргаа шийдэ 16 жил болоод шийдэ гаргаад дуус. Тийм очихгүй. Хоёрдугаарт наадамлууд чи монтаж хийгээд бидний тавьсан одоо эзэгтэй саналуудыг хасаад ингээд найруулчихна. Шүүд явуулах юм бол очноо. За та би бол очно. Монтаж хийх бүгдийг хийсэн л дээ. Хэлсэн бай. Би өчигдөр телевизэнд захиралтай ярьсан эмэгтэй хүн байл. Тэгсэн монтаж хийхгүй гэж хэлсэн. Тэгээ би гэж монтаж хийхгүй гаргана гэж хэлсэн. Би очно гэж би ирж байгаа. Тэгээд ирж байгаа байхгүй юу? Зүгээр эвлэрлийн комисс байгуулын энэ төр гэвэл манай хүмүүсүүд зөвшөөрөн шүү гэдгийг хэлээ. Энэ дээр өнөөдөр эвлэрчихгүй. Тодорхой сооныг хүмүүс гаргаад хурлаа жичтэй бид асуудлаа хэлцэнэ. Гэтэл эвлэрлийн одоо хурлыг хийхэд юу байх вэ гэвэл бид бас алхмууд хийх хэрэгтэй юм байгаа байхгүй. Өөрөөр хэлбэл эвлэрлийн хурлыг хэлээ гिचхнэ бүгд дагчихгүй. Бас л хууль зөрчигдөн. Тийм учраас бид зөв алхмыг хийх хэрэгтэй, тохиролцоо хийх хэрэгтэй. Тэгээд эвлэрлийг хийя гэх юм бол бид бэлэн байна шүү гэдгийг хэлгээд над тийм үүргөөгөө явуулсан. Зүгээр энэ хурлын одоо материалууд одоо сая 8 дугаар их хурл мөрөл хүчинтэй одоо дахиад ийм тийм тэр намайг 21 аймгийн хүн оруулахгүй гэлээ зарласан байлаа. Монгол Бөх-Монголоос дагуулна гэлээ зарласан байлаа. Би бол Монгол Бөх-Монголоос дагуулна гэж ирнэ. Миний амнаас гараагүй, нэг ч Монгол хүний амнаас гараагүй. Тийм юмыг л одоо нэвтрүүлж би олж оншиг хүм надад. Одоо харин тэгээд түрүүнийхээ асуултыг одоо ингээд тийм учраас одоо яах хөвгтэй зэрэггүй шүү дээ. Ярил одоо энэ шүүхийн асуудал хэрэггүй. Энэ бол дууссан. Тийм учраас одоо ярих гэвэл допингийн асуудлыг ярий. Эвлэрэх асуудал, хоёрх асуудал ярий. Тийм эвлэрэх асуудлаа л ярих гэж бодоод. Ер нь бол нэг ийм байгаа. 2002 оноос хойш шүүхийн маргаа үсээд энэ маргаан дууссан шүү гэдгийг Баянаа авраг хэлж байна. Тэр бол үнэн. Тэр үнэн гэдэг нь юу гэхээр энэ 6 удаагийн ийм шүүхийн шийдвэр байгаа. Тэгэхээр энэ шүүхийн шийдвэр одоо биелэгдэх нөхцөл байдал, үүсгэх нөхцөл байдлыг хэн үүсгэсэн гэхээр хуучин Монголын үндэсний бүхэн холбооны тэргүүн харилцан нэмд орж үүсгэжсэн. Одоо болохоор Батэрдэн авраг энэ 2018 оны 3 сарын 24-нд энэ гарсан шүүхийн шийдвэрүүдийг болон түрүү танилцуулсан тэр 2018 оны 3 сарын 20-ны 14-ний 2 захимжийг ойлгож одоо сайн ухаар өгөөгээр ихийн хурал хийж байгаа байхгүй юу? Тэрүүгээр бид нар нэгцэн ойлголтод хүрчгээ бид нар ярьсан. Тэгэхээр одоо өсгөө аврага. Би өсгөө аврагаас асууя дахиад аврага өсгөө. Одоо ингээ бүх наадам болох гэдэг би дахиад асууя.
та бүхэн эвлэрэхгээ зөндөө уулзсан гэдэг хэлж байна. Одоо яг өнөөдрийн энэ нэвтрүүлэг дээр үзэгчид одоо аргуудаа хараад сууж байгаа. Та бүхний амнаас одоо ингэ бид нар эвлэрья, уулзъя гэдэг үгийг хүлээж байгаа баха. Тэ? Эвлэгчээсэ гэж хүсэж байгаа. Бүх маань барилдаасаа гэж бодож байгаа. Магадгүй та бүгдээр ингэ гараа барилдаасаа гэж хүсэж байгаа. Харахыг хүсэж байгаа. Энэ хамгийн их одоо эвлэрхийг хүсэж байгаа хүмүүсүүд бид гэж ойлгож байгаа. Ягаад гэхээр 2018 оны 4 сарын 23-ны өдөр 24-ний шилжих шинэ хий дуусаад маргааш нь одоо жишээ нь Монгол жугаан бол зантай уцаар ирэл ингээл одоо уулзъя гэд. Тэгээ дараа нь одоо эвлэрлийн хүмүүс уулзаад 5 хүн уулзаад зүг суулааг ярьлаа шүү дээ. Ихийе хийя. Хамтраад хийчээ гэж саналыг бол одоо нөгөөдөл гэж ярих эвгүй одоо бид нар адилхан бөхчүүд одоо баяна аврагын нөгөөдлийн хүн гэдэг ч юм уу би ярихад бол бас хэцүү дотор эвгүй л. За миний хувьд бол энэ бөхчүүдийнхаа нэг эв зүг нь болоод эв дүнжинтэй ёсчудгаа дагаад ингээд Монгол бөхөө эвтэй нэртэй байх талаар нь одоо явж байгаа. Одоо холбооны тэргүүн Батэрд нь аврагаас ч одоо үүрэг өгж байгаа энэ одоо эвлүүлэх юмуудыг одоо бас тэр уулзалт санал болгосон юмудаар очооч гэж. Би бол Чинбат тэргүүнтэй 3 удаа уулзсан. 3 удаа уулзахдаа 3 өөр байр суурь сонсч ирсэн. Эхний удаа Дархан хотод уулзъя гэж ингэж санал тавиад ингээд Дархан хот ганцаараа очсон. За мөнгө хэрднийг тэргүүнээр тавина. Систем зөвлөлийн даргаыг одоо Хөрөл Баатар гэж хүнээр тавина. Тэгээ ингээ холбоогоо ингээ нийлүүлээ ажиллая. Наадам сайхан хий. Одоо ер нь бол одоо энэ нөхцөл байдал хэцүү байна. Надад ч хэцүү байна гэдгийг бол хэлж байгаа гэж үзэх. За эргээд энэ саналаа бол одоо би бас эргэж ирээд энэ тэргүүлэгчтэй бүрэлдэхүүнтэй бас хэлсэн. Хүлээж авсан. Тэгье. Одоо ерөөс юмыг бол одоо аль болохоор одоо бид нар энэ талдаа зөв ойлгож ингэж шийдэхгүй болохгүй байна гэж. 2 дахь удаага уулзах санал тавьсны 7 хоног дараа. За би бол ганцаараа очихгүй. Би бол одоо бас хиний сайн баяр гүйцэтгэх захирлыг гаан уйг арслан тэргүүлэгчтэй бүрэлдэхүүнтэй очино. Би тэр хувийн уулзалт юм шиг юм болоод байна гэдэг. Ахаад очиход дахиад байр суурь хөшлөгдсөн. Би тэргүүн нэр одоо тэрний өмнөх уулзалтын дээр би тэргүүнээр гандахтгийгоо оруулъя, нэмж оруулъя, 2 дитэргүнтэй болно энэ гэсэн. Тэрийг нэргэж хэрэгжүүл би одоо заавал дитэргүн гэдэг заавал 2 хүн гэдэг чинь хуульч өчөх гээд байна. Ерөөсө холбооны дүрмэн дээр 1 дитэргүнтэй. Тэгэхээр би бол даха нэрийг усаад яг бид нар хоорондоо яриад гандахтгийгоо тавья гэдэг. Тэгээ эргээд очих дээр за энэ мөнгө хэрднийг болохгүй байна, хүлээж авахгүй байна. За дитэргүн дээр эрхэм баярыг тавья. Тэгэл ингээл юмуд нь өөрчлөгдөв. За систем зөвлөлийн дарга тэр Хөрөл Баатарыг тавья. Би бол өөрөө тэр олон 100 бөхчүүдийг төлөөлөөд дэмжлэг итгэлийг хүлээгээд ингээд систем зөвлөлийн дарга гэдэг юм. Би бол хамаагүй ингээд татгалзаад Хөрөл Баатаргаа тэр хамгийн гол одоо их барих дээд байгуулах шүү. Ихий хуралдахгүй хооронд одоо энэ Монгол үндэсний бүхий холбоон дээр явагдах бүх зүйлийг одоо шийдчих хэвээр систем зөвлөгч том байгууллага. Тэрнээсээ татгалзаа Хөрөл Баатаргаа ингээд наадам төгссөн байгаа учраас систем зөвлөлийг хуралдуулах бол одоо бас боломжтой байна. За тэргүүн гэдэг одоо томилох асуудлууд зөвхөн ихээр шийдэгдэх учраас ихийг одоо хорлуулах боломжгүй. Энийг ингээд систем зөвлөлөөр хорлуулад Хөрөл Баатаргаа ажлын нөгөөд ингээд явъя гэдэг. Ийм зүйлүүдийг ярьсан. За тэгээд эргээд яг 3 дахь уулзалт бол Улаанбаатар хотод Чинбат захирлийн ажлын байранд болсон. Аргичаагаар мэгмөрсрөн зан хоёроо би бас дагуулж ингэж очсон. Тэрний өмнөх өдөр бол над руу бас ярьж одоо баян хавргагаа тэргүүнээр одоо нэр дэвшүүлье. Энэ одоо ямар байна вэ? Та нар нэг ярилцаач. Тэгээ би одоо буцаад энэ хүмүүстэй ярих маш сайхан хүлээж авсан. Одоо энэ бол маш зүйтэй байна. Монгол бүхий одоо хамгийн одоо ахмад тастайч юм уу хамгийн өндөр цолор гэмтэй ийм хүнийг дэвшүүлэх нь зөвөө. Нэр дэвшүүлээд ингээд явах нь зөв гэж. За тэр уулзалтын дээр баян хаврга өөрөө ирсэн. Сүх тавраг ирсэн. Чинбат захирал байсан тийм ээ. Тэгээ одоо би нөгөө 2 дахь ангиж сургуулаа сууж уулзаад нилээн сайн ярьсан. Бичлэг юмуд ч гэсэн одоо Чинбат захирал одоо хийгээд бас нэг ийм хамгийн одоо хуралцны эцсийн шийдвэрээ хэдүүлээ эвлэрлийнхаа юмыг гаргая гэж протокол гаргаад ингээд. Яг сайхан ширээний ард ярьж суугаад тийшээ гараад бичлэлт ороод ирэх яриад өөр юм болчихсон юм шиг. Ерөөсөө болж өгдөө. Өмнөх өдөр нь юу гэж хэлсэн гэхээр баян хавргаагаа нэр дэвшүүлье гэж бид нар ярьлаа гэхээр бид нар сайхан хүлээж авч байна, болж байна. Баян хавргуул тэнд одоо 1 сар суун уу, 2 сар суун уу. Тэр одоо ээлжид ихий одоо наадмын дараа зарлаад тэнд нэг хүний санал авна уу, унн уу, ялн уу над ерөөс хамаа алга настай хүн гэж над одоо хэллээ. Тийм биз?
Маргааш нь одоо энэ дээр ямар юу яригч байгаа. Эвлэрлийн гэрээ гэдэг бол энэ одоо тогтсон юмараа шууд одоо их хитээр тулгаад баян хаврагыг шууд одоо томилно. Гэсэн тийм зүйл яригдсан баг. Тийм ээ баян хавраг. Би танаас бүр асуусан. Энэ сонгуул явагдана үстэй гэхээр эвлэрлийн гэрээ нэгэнтээ хийгдсэн бол энэ эвлэрлийн гэрээг тэр ихий зарлуул шууд ороод тулгаад одоо тэрийг хүлээж авбал ихий хүлээж авахгүй бол одоо ингэ тараад явах хэрэгтэй. Ийм зүйл байна гэж. Тэгэхээр одоо яах вэ? Тэгээд одоо яг төрийн наадам удахгүй болох гэж байна. Наадам бол тэтгэлгүй болдгороо болно. Энэ бол төрийн наадам. Хинч тэр төрийн наадам гүмүүлэх боснуулах хинт ч байхгүй. Тэр бол төрийн юм бол явдгаараа яваад ингэ юм. Төрөний баянаа аврагын хилээд байгаа санал бол их зөв санал байгаа. Одоо тэр доод мөхтэй мөхчүүд гээ яриад байгаа. Өчтөр хожигдорхон баг шийдвэр гарчих шиг бол. Үндэсний баяр наадмын Тэгэхээр баянаа аврагаас өсгөө. Тэгэхээр наадам дээр бол одоо тэр талын юм одоо асуудлаа шийдчихвэл ямар нэгэн одоо бодлоо өмнө гарахгүйгээр ингэ төрийн яагаад энэ танахны тэр зүйлүүд чи ингэж өөрчлөгдөд байд юм бэ? Одоо ингээд өнөөдөр ч гэсэндээ ядаж ингээд наадмын дараа уулзъя. Тэ эвлэрий гэдэг юмтай л хэдүүлээд нэг төлөв төгсгмөр миний хүсэл болов. Тэрийг бол одоо олон ярьсан шүү. Тэгээд яагаад ингэ өөрчлөгдөд байд? Наадмын өмнө ч байж болно тий. Өөрчлөгдөж ирнэ шүү хүмүүс чинь. Бусад бүх хүмүүс хүлэмжшөрлөө. Бат Эрдэнэ аврагыг танилцуулаад ингээд гар үсэг зурцгаая гэдэг. Гар үсэг зураагүй байна л да. Ганц чин Бат тэргүүн л зурсан байдаг баг. Тэгээд Бат Эрдэнэ авраг зөвшөөрөхгүй байна. Өөрөөр хэлбэл тэргүүнийг ингэ сонгох, ингэх гэж сайн нэгсгээр аврагын ярьсныг Бат Эрдэнэ авраг хүлэмжшөөрсөнгүй. Гэд эвлэрхээс татгалзлаа гэд хамгийн сүүлийн уулзалт одоо амжилтгүй болсон шалтгааныг бол тгий тайлбарладаг. Энийг бас сая өсгөр авраг маань ярьж ин хүлэмжшөөрч ин. Ингээ бид нар уулзсан гэсэн бичлэг байгаа. Бүгд уулзалтыг хүлэмжшөөрсөн. Тэгээд ингээд болцсон ингээд яг болсон шалтгаан бол хэлэхгүй байна л да. Болсон шалтгаан нь бол ийм шалтгааны улмаас гэж ярьдаг. Одоо Бат Эрдэнэ авраг нь өөрөө байгаа болохоор өөрөө хариулах байх гэж бодоод энэ нийгмийн сүлжээгээр явсан мэдээлэл л дээ. Нийгмийн сүлжээгээр явсан мэдээлэл. Нийгмийн сүлжээгээр явсан мэдээлэл. Тэр хуралд Баян мөнх авраг маань бас оролцсон. Тэгээ Баян мөнх авраг маань бол бас энэ талаар нэмэлт тайлбар өгөх бах. Яагаад гэвэл энд нэг л асуудал ярьж байгаа. Эвлэрийгээд бүгд протокол хөтлөөд гараа явсан. Энэ протоколыг Бат Эрдэнэ аврагад танилцуулаад ингээд эвлэрлийн гэрэн дээр гар үсэг зурьяа л гэдэг асуудал яригдсан гэдэг. Тэр уулзалтын дээр. Ерөөсөө одоо жишээлх юм бол би тэр 15 тэргүүлэгч дотор нэг саналтай хүн байхгүй юу. Тэгээ миний өөрийн амьдралдаа баримтлагдаг зарчим, би ажил алба явуулахдаа баримтлагдаг зарчим маань бол энэ нөхдүүдийн оролцоо би санал дээр л тулгуурладаг. Өөрийн бодлоор би асуудалд тавьдаг байхгүй. Энэ нөхдүүд маань надтай хамтарч ажилласан энэ 2 сар гарны хугацаанд бол эдгээр маань бүр одоо мэдчихсэн. Би тэгээд би тэр хурал жишээлх юм бол энэ уулзалт ийм боллоо гэд надад хэн нэгэнтэй би уцаар яриаг. Өнөөдөр шин тэр оператор компаниудын бүх одоо ярианы бичлэг харьцсан мессежүүд бүгд хадгалаас таваа шүү дээ. Тэгээд би тэр хурал дээр очиадаг би аргагүй юм байдалтай байна. Маргааш өглөө эрт оюутлага явна гэдэг мессежийг өгсөн. За тэгвэл та амардаа гэд надад хариу мессеж явсан. Энэ чинь оператор компаниуд дээр байж байгаа шүү дээ. Тэгээд ийм ингээд диктимиг тийм гүтгэлэг маягтай юм ярьж болохгүй л дээ. Би энэ улсуудад ерөөсөө би нөлөөлж байгаа, оролцож байгаа. Би тэртээ тэргүй 4 сарын 6-нд энэ 5 маань гарын үсэг зураад Бат Эрдэнэийг одоо дахид нэр дэвшүүлэхгүй. Одоо болиулаа гэдэг. Би тэрийг хүлээн зөвшөөрөөд би ерөөсөө одоо энэ асуудлууд оролцохгүй байгаа шүү дээ. Эдгээр хамгийн сүүлд 2 дахь удаага өсгөөр Чимботтой дарханд очиж уулзахад энэдэг очиж уулзахад ямар шинэ нөхцөл тавьсан гэхээр Бат Эрдэнэийг одоо төдгөлзүүлээ гэсэн байл. Тэгээ манай тэргүүлэгчид хуралдаад одоо Бат Эрдэнэ аврагтай санал солилцоод ингээ гар хөлийг үсгэн аваад төдгөлзүүлэх би тгий. Би ерөөсөө тэрэнд тасалсах юм байхгүйгээд энэ залуучууд бол ийм санаачлагтай өнөөдөр хүртэл явж байгаа. Тэгээд одоо жишээлх юм бол намайг 90 хэдэн онд 2000-ад оны ихээр тасралтгүй одоо олон жил төрүүлж байгаа үед бол намайг барьж аваад дайраад байхад бол болдог байсан бол одоо тийм биш шүү дээ. Нийгэм чи өөрчлөгдсөн. Би бол зүгээр л одоо зүгээр хов хүн иргэн байж байгаа шүү дээ. Тэгэхээр одоо намайг барьж аваад жишээлх юм бол Бат Эрдэнэ ингээд ингэж өрдөд иж ерөөсөө хэрэггүй тийм асуудал байхгүй. Би тэртээ тэргүй тэрэнд оролцохгүй гэдгээ хэлсэн шүү дээ. Өтгөлөг бол мохоо юм байна шүү дээ. Гэхдээ ёстой мохоо. Одоо намайг мянган хойноос дагуулж чадна гэж хэлсэн ингээд ТВ-ээр ярьж байна. Сонинд бичиж байна. Бат Эрдэнэний хэлснийг уулгаад бичиж байна. Би дотор итгэхгүй л байна. Би бол надад фейсбુક хүндс байхгүй гэж хэлж байна. Одоо жишээлх юм бол аваргууд дээр 7 аварга 8 сумын узар ажилтаа болоод ирж чадаагүй. 7 аваргууд уулзсан тийм ээ. Дараагаар нь хэвлэл мэдээллээр гарахтаа бол аваргууд одоо ингээд хэрүүл тэмцлээ зогсоогоод наадам хүртэл төр эвлэр ихээр боллоо гэж. Тэр 7 аварга дотор одоо хэл ам гаргаж байгаа
улс бол одоо баян мөх авраг, сүхбат авраг хоёр л асуудал тавьж байгаа шүү дээ. А биднэрт бол өөр тэрэнд дуурч байгаа хүн нэгч байхгүй ингээд сууж байгаа байхгүй. Яг би бол энэ бүхэн хамт олонны одоо ачааг энэ олон зуун бөхчүүдийн итгэлийг хүлээгээд би систем зөвлөлийн дараагаар ажиллаж байгаа хүн гээд өсвөө юм хэллээ ш. Тэрнтэй адилхан ихийг цуглаад бүхэн хамт олонны одоо 200 төлөөлөгч хүрчээд надад энэ хариуцлагыг хүлээсэн учраас би тэрийг өнөөдөр хүлээгээд ингээд байж байгаа л болохоос биш. Би бол ерөөсөө ямар нэгэн хэл ам хийгээд би одоо баян хаврагууд би таныг одоо хүндэтгэл алдаж би энэ 20-30 жил явхад бол би нэг ч тийм юм байх гэж би бодож. Одоо тэгээ өнөөдөр тэгээд байж тээ. Тэгээд тэр уулзалтан дээр тэр чин дандаа албаны улсууд шадар сайд байсан. Шадар сайдын ажлын албаны улсууд байсан. Хууль зүйн яамны төрийн нарийн бичгийн дарга байсан. Энэ одоо 5 авраг. Тэгээд нийлээд бид нар 7 авраг гэж сууж байсан. Тэр урал дээр та өөрөө тэр үед хүндсэн болоод тэгсэн юм уу та тэр хэлсүүгээ мартсан байж болохгүй шүү дээ. За чи Чимбатыг баяр наадмын бүхий салбар зөвлөлд оруулахгүй бол Монголын төрийн наадам их хохирол амсандаа миний ард 1000 бүх байгаа гэж та хэлсэн шүү дээ. Хэлсэн шүү дээ. Энэ чинь одоо би энэ хүмүүсүүд бүгд гэж би баримтдаггүй баталгаагүй юмыг би огт хэлэхгүй шүү. Одоо за тэгээд за ингэдэм байж. Тэгээ одоо юу гэдэг их 3 авраг ирсэн байгаа, дархаа авраг ирсэн байгаа учраас би юу гэж хэлэх гээд нэг үл биднээс үзэгчд эвлэрэл юм уу нэг шийдэл хүлээж байгаа. Одоо ингээд би тэгсэн чи ингэсэн гэдэг бол ингээд дуусахгүй нэ. Тийм үү? Бид нар тэгээс би допинг толботой асуулт асуумаар байдаг. Нэвтрүүлгийн цагаас хугацаатай. Тэгэхээр та бас нэг санаачлаг гаргаж аварга. Наадмын өмнө уулзах юм уу? Эсвэл дараа нь уулзах юм уу? Одоо яах юм бэ гэдэг зал. Ийм юм байна. Та бас нэг тэргүүн гэж явж байгаа шүү дээ. За ийм байна. Бид нар энэ залуучууд чинь тэр 15 залуучууд чинь хоорондоо хуралдаал асуудлаа шийдээл авч хэлцээл энэ талаасаа гарч байгаа бүх саналуудыг хүлээж авч байгаа. Бүх саналуудыг. Одоо тэр Чимбат бол энэ хорвоо дээр тохиролцохгүй байдгүй бүгдийн тохиролцъёгээд тэгээд тэр тулгалтуудаар эхлээд мөнгө хөрлөгийг болгоё, ган тогтхыг дэд тэргүүн болгоё, Хөрлөбаатарыг, дараагаар нь Батэрднийг төтгөлзүүлээ, Эрхэм баярыг болгоё, дараагаар нь 3 дахь удаага Баян мөнх аврагыг нэр дэвшүүлээ. За тэгээд одоо дэд тэргүүнээр Эрхэм баярыг болгоё гэд ингээд ярьсан ба шүү дээ. Тэр болгоныг энэ хүмүүсүүд бол бүгдээрээ хүлээж аваад бүх буултыг нэг үг үсэг байхгүй хүлээж шуурч байгаа. Тэгээ өнөөдөр дөрмээрээ ямар байх юм гэхээр зэрэг систем зөвлөлийн хурлаа хуралдуулаад систем зөвлөлийн хурлаараа дөрмээрээ систем зөвлөлийн дарга шийдэж болно. Систем зөвлөөр шийддэг байхгүй юу? Дэд тэргүүнийхээ асуудлыг магалжуун дэд тэргүүнээс нэр татаад тэр талаас одоо Эрхэм баярыг болгодог юм уу, ган тогтхыг болгодог юм уу, тэр хүнийг нь одоо сонгуулах ажлыг хийя. Өнөөдөр энэ бүхэн холбоо бүхэн хамт олон дотор үүсэж байгаа нөхцөл байдлыг зөв ойлгуулад ингээд систем зөвлөлийнхөө 67 хүний өмнөөс бид нар өнөөдөр шийдэж чадахгүй. Гэхдээ 67 хүмүүсүүдтэй асуудлаа тавиад ингээд одоо наадмын наанд систем зөвлөлөө яралтай хуралдуулъя гэж энэ нөхдүүд маань хэлсэн юм бэл. А тэргүүн болвол эсвэл дэд тэргүүний орон тоог нэмэх бол дөрмөндөө өөрчлөлт оруулна. А тэргүүнийг сонгох асуудал бол зөвхөн ихээр сонгодог учраас мөнгө хөрлөгийг нэр дэвшүүлсэн ч бид татгалзах юм байхгүй, Баян мөнх аврагыг нэр дэвшүүлсэн ч бид нар татгалзах юм байхгүй. Ганцхан 2хан сар та нар минь хүлээгээч. Бид нар хамгийн богино хугацаанд 9 сарын ихээр одоо хурлаа хуралдуулъя. Нэг нь 5 сарын 18-нд гээд тогтцсон, товын тогтоодсон ихий уралдуулж чадаагүй учраас бидний наадмын аан бол ингээд бүхэн холбооны удирдлагуудыг бүгдийг нь одоо энэ хүмүүстэй шилжүүлъя гэж ийм шийдвэр дээр л энэ хүмүүсүүд хүрсэн юм байна. Тэрнээс одоо татгалзаад хэддүгээр ихийг хуралдуулна гэж байгаа да. Бид нар бол шүү дээ 5 сарын 3-нд болсон систем зөвлөлийн хурлаар гамбалзан даргалж хуралдуулаад за одоо бол гамбалдыгаа даргалж байгаа таамаг шүүхээр даргалж байсан хүнээр яг даргалуулж байгаа да. Яг одоо бид нар чинь энэ эвийг хичээхийн тулд тэр худлаа. Тэгээд байна шүү дээ. Тэн дээр юу гэж тогтсон гэхээр зэрэг одоо хуралдахыг хийе 5 дугаар хийгээд нэ. Та нар 8 дугаар ээлжид 8 дугаар хийгээ хуралдуулсан байна. Энийг болоо. Одоо дахиад хуралдуулахад 5 дугаар хий. Хуралдахдаа Батэрд нь тэргүүн Чимбат тэргүүн хоёр нэр дэвшихгүй юм байна. Дэвшихгүй. Тэрийг бүр 4 сарын 6-нд тогтсон. Би бүр хүлээж шүрсэн. Одоо эндээс байгаас 5 дугаар ихээ хуралдуулна гэдэг зөв. Тэр чинь гамбалзан гаргасан саналаар нь систем зөвлөл ерөнхийдөө зөвлөлтөө. Өөрөөр хэлбэл 7 дугаар ихийг хуралдаагүй 8 хуралддаг, 5 хуралдаагүй 6 хуралддаг юм болдог шүү дээ. 5 хуралддаг шүү дээ. Өөхийнхэн түүхийг тэгээд энд бол шүү дээ. Ямар нэгэн байдлаар одоо ингээд Батэрд нь тэрнтэй зууралдаал юм уу ингээл одоо тэрнээс салж хагацхгүй эсвэл одоо намайг чинь энэ нямдаржийн залгамжлагч гээд ингэж байгаа. Тэгээд тэрний дараа одоо энэ улсуудыг бас залгамжлагч гээд тийм юм огт байхгүй юм шүү дээ. 3 сарын 24-нд тасгаж зогсоо шал өөр бүрэлдэхүүнээр ингэ явж байгаа. Би бол тэрэнд зууралдаад байгаа байхгүй гэдгээ
гэхдээ би эхнээс нь хэлсэн 4 сарын 6-нд одоо энэ хурал протокол тэмдэглэсэн манай хүнсүүдийн гар хөлийн өсөж зурсан энэ тогтоол протокол байна. Энэний дараа хурчээд би энэ тэргүүлэгчдэд хүнсүүд хэлсэн. Одоо та нар ингэж тохирсон бол би дахид нэр дэвшихгүй. Би дахиж юунд чинь оролцохгүй. Намайг нэр дэвшүүлсэн ч оролцохгүй гэд би хэлсэн байхгүй. Энийг л одоо зөв ойлгож үзсэн. Тэгвэл баяна ургаа 9 сард хуралдыг гэж байгаа энэ бүхний саналыг та хүн хүлээж авч байгаа юм уу? 5 дугаар ихий гэж нэрлээд хуралдуулчих гэдэг нь шүү дээ. 5 дугаар ихий гэж хуралдах ёстой. Одоо хурал. Харин тийм байх. 9 сард хуралдъя гэдэг. 9 сард хуралдах чадахгүй. Чадахгүй. 10-11 сард л хуралдана. Ягаад гэвэл 9 сард чинь 90 хүн зүгэлдэг байхгүй. Хадлан тариад ингээд явчихдаг. Сургууль соёл янз бүрийн цуглаж өгдөг юм. Би түрүүн бол 10 сар туруулдаг гэж үзчихсэн. Энэ 10 сар 11 сард л болд. Тэгээд 2-1 сар хамаагүй. 5 дугаар ихий хуралдыг гэж бол өдөөнчөрж байгаа юм. 5 дугаар ихий гэдэг гэж өвшөөрч. За тэгвэл нэг шийдэл гарлаа. Ямар ч байсан намар 5 дугаар ихий хуралдах юм шүү дээ. 5 дугаар ихий хуралдах гэтэл бол бас юмнууд байгаа байхгүй. Одоо тэр эвлэрлийн гэрээ гэдэг байгуулахгүй бол энэ бидний сая яриад байгаа юм шиг бүх хүчингөө хууль шүүхрүүл орно. Наадмын дараа бид шүүхрүүл орно. Энэ усуд хэлж шít олон газар хүчтэй шүүх байна гэж. Тийм учраас тэр бол эвлэрлийн гэрээд одоо хийгээл хүмүүс шүүхээс өргөдөө татчаваад янз бүрийн юм бүгдийг татаад тэгэл бид ягаад тэрийг тиймээр тавь энийг иймээр тавь гэдэг юм гээд бид энэ нөхцөлд хуралдсан хурлын төлөөлөгчдийг хүн тэтгэж байгаа. Магалжавыг одоо дэд тэргүүн болгоод сайн баярыг юу болгоод гүйц захирал болгоод хэний цэцэн зөвлөд дарга болгоод хурал хуралцахта нэгэн тэр хүмүүс итгэл үзүүлсэн байж тэр нүсэд төвгийн хүн тэтгэж байгаа. Тэрэнд бас Чимбатын хуралдаар бас одоо тэргүүний дэд тэргүүн одоо тэгээд гүйцэтгэх захирал ийм юмнуудаа томс цэцэн зөвлөлийн дарга төвгийн хүн тэтгээд хоёр талаас нь бүх тэр сонгогдсон хүмүүсүүдийн багтаагаад дөрмөндөө өөрчлөлт оруулаад орон тооны ус бол хоёр дэд тэргүүнтэй ч бас яадаг. Шөлөө төвхөө тэрийг бол болно. Одоо бол баг 10-аад дэд тэргүүнтэй л байна шүү дээ. Тэр болно шүү дээ. Цагийн авахгүй тэр хүн сайн дураараа нэгдээ сайхан үргэлж чөлөөтгөө холбоо чи хичнээн ерөнхийлөгчдийн тэргүүнтэй байлаа. Тэгээ явж болно үстэй. Тэгээд ингээ хэн би юу баримтж байгаа юм би гэвэл энэ итгэл аваад сунгахсан усуудаа хэдэн сар ингэ зардчаад маргааш нь одоо боллоо гэж болохгүй гэж байгаа би. Энэ бол миний одоо хөмлөг сэтгэл ч юм уу ахмад хүний ч одоо бодлоо байж магадгүй. Тэгээд энэ ингэчхий тэгээд бусдууд нь яг одоо би бол өөрөө бол яг таны тэргүүнээ тавина гэхдээ би нэг дуртаж өвшөөрөөгүй. Яг уу юм бодож байгаад би яг хаа нэг хэдэн сар хэдэн хоног бол ингээд нэг жоохон ахмад настааны хувьд одоо надад тексгээд нэг дуртай дургуйч байсан тэгээд хөнөгдөж магадгүй гэсэн юмар нэг дүүжвчээс хоёрдугаар бол би тэр намайг тэргүүн тавих гэж шалтгаан бол наадмаас үрдэл эвсэн гэдэг нь итгэж байгаа. Одоо чинь наадмаас үрдэл эвсэхгүй бол би орохч. Эвлэрж болохгүй байдлаа эвдэрсэн юм байхгүй л үү. Тэгэхээр одоо байна шүү дээ. Ийм одоо байна шүү дээ. Одоо өнөөдөр энэ дээр бол яг хүүхдээр гар бариад танаагаас одоо 5 хүн юм олон хүн хэрэггүй юм байлаа маань. Манай энэ гэдэг талаас 5 хүн юм 10 хүн уулзаад эвслийн гэрээ байгуулъя гэдэг дээр гар барьчих бол өнөөдөр энүүдээр эвсэхгүй. Бид гэрээгээр ярилцсан байрын гар хөдөөс ядаж хүнийгээ дог тохирчвол энүүдэр болох юм биш үү? 3 ч юм уу 4 ч юм уу. Тэгээд тэр батард гар барья гэж байгаа би гар барьчихлоо бэлэн л байна. Би бол одоо шүү дээ батардтай яг ялгаадаг. Битүүр бол хоёр манлаад хоёр. Тэгээ бүсийн баяр наадам хичнээн сайхан болдгоо би түрүүн хэллээ шүү дээ. Энэ бол ингээ сайхан артан баярлуулаад цөмөрөө нэг сайхан өстө бүгдээр эртэн өсгөөөр арагчаа хэн нэгмэсрэн бид хэд уулзах баг уулаадсан шүү. Бид бол бүгдээрээ баярсан шүү. Тиймээс сэтгэлтэй байгаа юм байна. Доорфингийн асуудал маш хүнд байна. Тэгэхээр одоо би та бүхнээс нэг зүйлийг асууя. Өнөөдөр бид бол ингээд хууль дүрм ярьлаа. Шүүхийн шийдвэр ярьлаа. Холбооны дотоод асуудал ярьлаа. Өнөөдөр би та бүхнээс толгой дараалан асуумаар. Бүхийн жудаг. Тийм биз? Ёс зүй. Энэ начны найраа мөнгө төгрөг допинг зүйл бол маш их шүүмжлэлтэй байна. Та өнөөдөр энэ шүүмжлэлүүдийг хүлээж авах уу? Монголын үндэсний бүх одоо ногоон төвчөн дээр зодтолдог. Тийм биз? Би нэгээ зохиж авдаг. Тэгээд одоо ёс зүйн үйлдэл гаргадаг бүхчүүд. Допинг хэрэглээ гэдэг. Янз бүрийн хэрэг түүхт орооцолдог. Энэ бүхний чинь нэр хүнд унчаад байна. Энэ унсан гэдэгтээ та бүхэн санаж нийлж гэнэ үү? Хэрвээ унсан гэж санаж нийлж байгаа юм бол энийг өргөхийн төлөө та бүхэн юу хийх юм бэ гэж би асуумаар байна. Бид нар цаас яриад дүрм журм яриад одоо зөндөө цагийг авчлаа тийм үү? Тэгээ яг бүхэл дотоод асуудал руу оров.
Та Батэрдэн аврагын дээр ямар саналтай вэ? Аврагтай. Би дараа. За, уучлаарай. Тэгэхээр вэ шүү дээ. Энэ бол би бас нэг л одоо эсрэггүй шахууд үг хэлэх гэж байна. Энэ бүхэн холбоо чи 16 жил хууль ус явсан. Одоо энэ бай бичвэрт би хууль усаар явсан. Хинч нэмдэржиг бэх одоо тэрг өгж явшаасан юм байхгүй. Хурлан жившээрээгүй шүүх жившээрээгүй. Тэгээд ингээ яваад байхдаа тэр хууль ус холбоо гэдгийг чинь бөхчүүд мэдж байгаа учраас тэр хүмүүсүүд холбооны одоо өөрснөө хууль ус байж бидэнд хууль яриад байхдаа яадаг юм маягта 16 жил нэлээ хүрэмтлэгдсэн байна. Тэрийг энэ залуучууд бүгд нээгээд одоо яах хэрэгтэй. Дарах хэрэгтэй. За допинг хэрэгсэн хүнтэй хайргамгүй тэмцэн тэгтээ хуулийн дагуу тэмцэн. Өнөөдөр бол 16 бөхөөс допинг шилдэг авсан хоёр наадам комиссийн хуулинд л байгаа өөр хууль байна. Бусдын дан хууль зөрчсөн, хүний эрх зөрчсөн одоо маргааш энийг дуудаад шинжилгээ авдаг. Ийм байж болохгүй. Төрийн бус байгууллага допинг эсрэг төв гэж байгаа. Тэр төрийн бус байгууллага адилхан. Нэг төрийн бус байдаг хүний эрх зүйндэг чаддаг. Үндсэн хуулиар болгосон эрхтэнд халддаг юм байх. Хууль гаргах. Хуулийг 2-3 өгүүлбэр тавиад допингийн асуудлаас бид салгах чадна. Тийм өгүүлбэр бай. Одоо бол энэ допингийн асуудлын талаар би авилгатай тэмцээгээр өргөдөл өгсөн байна. Тэр бүхэн холбоотой ямар ч хамаагүй. Энэ допингийн асуудлыг үндэсний төвийн ямар учраас ийм байдалд хүрэх юм байгуул яаж явж байгаа. Энэ одоо хүний эрхийг зөрчиж байгаа юм шүү. Ийм эрх хэмжээ хэн болгоо энэ гэдэгтээ би тооцоо хийж тавьж байгаа байхгүй. Бүхэн холбоотой. Энэ бүхэн ёсчуудаг нэр хүндийг одоо яах? Ёсчуудаг нэр хүнд аяндаа тэр холбоотой гараад ирнэ. Би бол энэ залуучууд энэ холбоог үдирдээд ингээд нэгдээ цөмөрө нийлээд аваа явах юм бол тэр юунаас дорхноо салах. За. Бодно та. Энэ Монгол Бөх гэж одоо монголчууд энэ зохиосон өв соёл болгондоо тэр өөрийнхөө эрхэмдээ зан суртахуун соёл одоо хамаг нандин бүхнээ тэндээ шингээгээд өгсөн. Тэргээр нь одоо үеийн үедээ ард түмэн одоо үнэлж хүндэтгэж өнөөдрийг хүрч ирсэн юм байна л дээ. Тэгэхээр тийм учраас тэр юм нь одоо өнөө цаг үед бол алдагдаад байгаа. Энэ нэг хувь хүн гэхээсээ илүү хуучин тогтолцооны үе, энэ спортыг одоо тэр өвсөл суртлын зэвсэг болгож ашиглаж байсан. Тэр монголчуудынхаа уламжилж ирсэн нандин өв соёлын тэр одоо гүн гүнзгий философийг хайхрахгүй байсантай холбоотой ийм юмнууд гарч ирсэн байна гэж. Тэгээд энийг засгалруулахын төлөө бид нар бол одоо би энэ бүхэд манлайлж барилж явахтааж тэр өнөөдөр ч гэсэн би бас одоо бүх судлалын чиглэлийн одоо бас эрдэмийн зэрэг цол хамгаалсан ийм хүний хувьд бол би тийм одоо байр суурьтай байдаг. Тэгэхээр тийм учраас бид нар бол ингээд зарчмынхаа юмнууд дээр бид нар хөдөлгөөг нэгдэх хэрэгтэй байгаа юм шүү. Ингээд Монгол Бөх гэдэг бол зөвхөн одоо барилдааны амжилт үзүүлсэн одоо амжилт тэр барилдааны ур чадвараасаа илүү түүнээс дутхгүй үнэлгээ нь бол одоо тэр бүхийн жудаг гэдэг юм чанар тэр чинь хүн ёсны асуудал шүү дээ тийм ээ хүн чанарын тэр асуудлыг нь төлхөө тавьж түүхэн уламжил тэр хүн чанарын асуудлыг төлхөө тавих ёстой маа гэдэг дээр энэ дээр бол бид нар нэг зарчимтай баймаар байна. А хоёрдугаарт бол энэ допинг гэдэг юмтай бол бид нар одоо хатуу байр суурьтай байх хэрэгтэй гэдэг ийм юм дээр бид нар одоо байр суурьтай байна. Дараагийнх нь бол одоо энэ найраа нанцаг ийм юмтай холбоотой юм дээр бид нар бол одоо хатуу байр суурьтай байх ёстой. Тэгээд байд юм уу? Найраа одоо байдаг тухай бол ил тод ярьж байгаа шүү дээ. Тэгж байгаа. А би бол одоо Монгол бүхийн ноон дэвжэн дээрээс бол би нэг этгээхэн одоо нэг юм нэр бүтээн салцсан хүн гэж би бол өөрийгөө боддог хүн. Би ямар нэгэн даваа цол наймаалцах би юмд би оролцоогүй хүн. Баян мөх авраг надтай шадар сайд дээр уулзсан дээрс намайг хэлсэн. Би тэгээ эвийг хичээж би ирсэн хүн. За чи бол насаараа эвийг хичээж ирсэн. Би чамайг тэрийг мэдж байгаа. Тэгтээ чи энэ ногоон дэвжэн дээр байх Батэрдэн энэ их хуралд орсноос хойш өөр болсон шүү гэдэг жилж байгаа. А тэгээд допингтой холбоотой юм баяна аврага та анхаарахгүй бол энэ залуус бол энэ хүмүүсүүд чинь ингээд хамаа намаагүй хэвлэл мэдээлэлээр бичээд байх юм аа. Тэр хүмүүсийн чинь ард талд аврага нэг ийм хараа. Би энэ цогцлоос нэг ийм юм олж авсан. Хүмүүсийн ард талд байна шүү дээ нэ. Хүмүүсийн ард талд байна шүү дээ. Энэ чинь хүмүүс байна шүү дээ. Бид нар бол одоо хээг алдсан. Энэ Монголын их хурал юм уу төр дээгүр байж байгаа хүмүүсүүд бол бүгд одоо хар будаг төгсээр гоод нэр бүтэн хүн үлдээг. Одоо би бол тоохгүй. Гэтэл чинь өчнөө олон тэр ажиллаж байгаа улсуудыг жишээлх юм бол энэ допингтой холбоотой юмар одоо ингээ бүхэл бүтэн сүлжээ байдаг. Гэт ийм яриад байх маа энэ гүтгэлгээ болооч гэгээд би баян мөх аврагт би шадар сайдаа уулзсан дээр хэлсэн. Тэгээ баян мөх авраг бол хүлээн зөвшөөрсөн. За тэр ойлголт би буруу ойлголттой байсан байна. За би энийг ойлголоо.
Тийм наадах шиг одоо ингээ авраг дээд сургуулийн захирал одоо үүсгэн байгуулсан миний үүсгэн байгуулсан сургуулийн үүсгэх захирал гэрийн хүмүүсүүд байна гэж. Одоо энэ допингтой холбоотой юмыг эндээс тайлбар өгөх баг. Тэгэхээр бид нар бол энэ залуучууд бол хуучин ч одоо нэлээд бүхэн төлөө ажиллаж байсан хуучин тэргүүлэгчээр ажиллаж байсан залуучууд байна. Энэ хүмүүсүүд бол тэр жуудаг чанар. Тэр допинг. За тэр одоо барилдааных нь ур чадварыг нь ахиулах энэ дөрмийн барилдааны дөрмөнд өөрчлөлт оруулахад маш их олон санаачлага. Эдгээр бол үнэхээр одоо итгэл эрмэлзэл зорилго тэмүүлэлтэд орж ирсэн ийм залуучууд байл. Манай 15 тэргүүлэх залуучууд бол. Тэгээд эдгээр манай маш олон юм хийхсэн гэдэг ингээд бодсон байгаа. Тэр юмнуудаа бол одоо хийх болцоо гарч ирэхгүй ингээд байна л. Тэгээ энэгээрээ бид нар нэг үндсэн зарчмын юм дээр тогтчих юм бол эргүүлээд авахгүй. Би Сүхбатад би ордонд би хэлсэн. За Сүхбатаа энэ нэг хэрүүл маргаан тэмцэл нэг үл ойлгосдгийг ма талсан зогсоо. Энэ том намхаа аваргаас эхлээд бидний дээдс үеийн том аваргуудын хүн шиг хүн байж ирсэн тийм хүн чанартай байж ирсэн бүхэн жудаг өстой байж ирсэн хураасан буйныг нь бид нар одоо өнөөдөр идэж чивэд Сүхбатаар одоо ингээд энэ бөхчүүд бид нар энэ төрийн одоо эрх барихын дээд байгууллагт ард түмнийхээ итгэл хүлээгээд ингээд сууж яа шүү дээ. Чи энийгээ бодож үзээч би ингээд хэлсэн. Тэгэхээр зэрэг бол одоо баяна аврагт би энд дахиж амжилт Сүхбатад нэлээд сайн авах. Хэрвээ одоо ингээ ийм маягаараа байх юм бол нөгөө нэг олон хавар нэгэнтэй гэдэг шиг хүн амны хэрэгтэй асуудал гарч мэдхээр ийм хүнд нөхцөл байж. Тэгээ энэс чинь одоо бид нар эхлэх ёстой. Одоо ингээд жишээлх юм бол залуучуудад зөв ойлголдог. Энэ хуулийн мэргэжлийнхээ хувьд бол сайн залуучууд байгаа. Ерөнхийдөө юм харж байгаа өнцөг нэг ойлголт нь бол бас одоо тийм зөв гэж хэлэхэд хэцүү тийм л байдалтай байна. Тэгээ энэ юмыг ойлгомоор байна. Намайг одоо жишээлх юм бол ингээд эвлэрлийн эсрэг байгаа хүн ганцхан Батэрд ингээд улс орондоо зарлаад байж болохгүй байж тээ. Би жишээлх юм бол эн чинь огт тэр юмтай танилцаагүй надад хэлээгүй энэ тэргүүлэгчдийн хуралд би оролцоогүй ингээд ийм байж яхад чинь бид нар ингээд энэ дөрвийнх нь хүрээнд байгаа боломжоо бид нар шахаад ингээд ажиллаад гээд энэ залуучууд маань энэ асуудлыг гаргаад ингээд явж байгаа. Ер нь бол Монгол бүх 20 дугаар зууны дунд үеийг хүртлээ яг л одоо нэг ардын уламжлал ёс заншил хэвээрээ ингээд хөгжөөд ирсэн. Энэ бол одоо мэрэгжлийн ямар нэгэн бэлтгэл сургуулилт ч юм уу спортын одоо тийм шаардлага тавигдахгүй ирсэн байхгүй юу. Тэгээд ер нь бол 1960-аад оноос хойш бол нийгмийн одоо зөвхөн Монгол бүх биш л дээ. Нэг бүр биеийн тамир спорт соёлын юм бие даасан нийгмийн бүлэг болж юм бүрэлдсэн байхгүй юу. Тэгэхээр энэ нийгмийн бүлэг болж бүрэлдэнэ гэдэг шат гэхээр хэдийгээр нэг ард түмэн үндэснийхээ дундаас төрөн гарсан ч гэсэн тэрийг авч явж байгаа улсууд л шийдлийн гаргадаг. Ард түмэн хэзээ тэрийг эсэргүүцэжсэн чиг тэр нөлөөлж чадах юм болдог ийм одоо зүй тогтолтой байна шүү дээ тийм ээ. Тэгэхээр энэ зүй тогтолоороо явсаргаад эн чинь бол нийгмийн зүй тогтолоор явж байна. Тэгээд 90-ад он хүрчээ. 90 оноос эхлээд нэг Монгол улсад бол нийгмийн тогтолцоо бүхэлдээ өөрчлөгдлөө. За ингээд нийгмийн тогтолцоо өөрчлөгдөд ирэхтэй зэрэг чинь одоо нөгөө төрийн бус байгууллага гэдэг энэ нэр томьёо гараад ирлээ шүү дээ. Тэгэхээр энийг бол хүмүүс бол бас юу гэж ойлгоод байгаа гэхээр төр захирагдахгүй л гэж ойлгох гээд байна шүү дээ барыг тийм ээ. Уул нь бол яг юугаараа бол яг засгийн газрын шууд харьяаны биш л байгууллага болохоос биш тэр төр засагтан захирагдах хэрэгтэй шүү дээ тийм үү. Тэгэхээр энийг бол тийм. Тэгэхээр энэ дээр бол гол санаа нь юу гэж хэлэх гээд байгаа юм гэхээр хэрвээ эн чинь төрийн бус байгууллагаас гадна спортын байгууллага байхгүй юу? Монгол үндэсний холбоо. Тэгэхээр биеийн тамир спортын тухай хуулийн заасан заалтууд бий. Төрийн захиргааны төв байгууллага нь юу юм гэхээр боловсрол соёлын шинжилгээ хой спортын яам гэж заачсан байна. Түүний доор төрийн захиргааны байгууллага нь бас бие даасан агентлаг байж байна. Биеийн тамир спортын газар нь байж байна. Тэгэхээр хэрвээ энэ үндэсний холбоо нэг төрийн бус байгууллага эв зүг олохгүй байгаа бол энийг шүүхийн шийдвэр гүйцэтгэх гэж очих биш. Уул нь бол миний бодлоор бол тийм ээ судлаачийн нүдээр харахад бол тэр төрийн захиргааны төв байгууллага нь өөрөө хариуцаад тэр хурлыг энэ албан ёсоор төрийн нэрийн өмнөөс зохион байгуулж өгөөд тэр чинь өөрөөсөө оролцох үг шүү дээ. Ийм жишг бол байдаг. Энэ чинь бол одоо чинь үндэсний спорт ихтэй Япон энтертэл ийм жишг байдаг баг. Бүхэн нөгөө спортын холбоо хоорондоо маргаад болохгүй болохоор нь соёл спортын яамнаас нь хурлын зохион байгуулж өгөөд удирдлага зохион байгуулалтыг нь баталж өгөөд ингээд цаашаа үйл ажиллагаагаа ингээд үргэлжлүүлдэг тийм ээ. Тэгэхээр энэ чинь бол монголчууд хөв соёлыг авч үлдэхийн тулд ийм аргыг ч одоо хэрэглэхэд ер нь болохгүй байхгүй. Энэ чинь олон улсад одоо хэрэглэгддэг гэдэг байхгүй. Нөгөө талаас одоо яг сая ярьж байгаа энэ допинг найрны асуудал бол үнэхээр одоо байж байна. Тэгэхээр тэр энэ бол ерөөсөө ёс зүйтэй холбоотой асуудал байхгүй. Тэгэхээр энийг бас нэг зөв ойлгох хэрэгтэй байна. Ер нь сая бидний ярьдгаар бүр 90-ад оны хүртэл баг ер нь спортын үндэсний спортын бүх зүйл ёс зүйн хэм хэмжээгээр зохицуулагдаад байсан. Тэрийг бол одоо эрх зүйн хэм хэмжээ рүү шилжүүлээ шууд оруулчихаар маргаантай асуудал үүсгдэг байхгүй. Одоо чинь дэлхий дээр допинг хэрэгэлсэн гэвэл тэр олон улсын агентлаг нь батлаад гаргасан бол тэрийг ямар ч төр засаг эсэргүүцээд шүүхээр хүчингүй болгодоггүй тийм үү?
Тэгэхээр яг ийм системд бол одоо Монгол үндэсний бүх бүрэн орох хэрэгтэй байгаа тийм ээ. Тэгэхээр эн чинь бол нөгөө олон улсын холбоо байхгүй учраас үндэсний болохоор энэ улс дотроо ингээд дахиад одоо ийм асуудал гарч ирээд байна. Тэгэхээр энд нэг үзэгч бас төлөөлж ирсэн. Та бас байр суурьлыг хэлэж үзэж байна. Бидэнд цаг их баг үлдсэн байна. За энэ допингийн асуудал дээр саяны архын хэлдгээр бол юу энэ олон улсын байгууллага одоо зарим бүгчүүд гомдол гаргацсан байна. Шүүхээр юу. Нас хоёр талтай юм байна л да гэж харцлаа л да. Нөгөө бүгчүүд нь гомдол гаргах хэрэгтэй. Нөгөө олон улсын юугаар зохицуулаагүй болохоор тэр тал дээр л тэгээс хэлдэг. Бидэнд дахиад ярих цаг ирэх байх гэж бодож байна. Өнөөдөр бид ямар тач өнөөдрийн нэвтрүүлгээр намар 5 дугаар ирэхийг хуралдах юм байна. Эвлэрэх чин хүсэл аль аль талд нь байгаа юм байна. А зөвхөн хууль эрх зүйгээ гэж ярьж тайлбарлах юм бол энд нэг холбоо байна. Тийм үү? Хууль ёсны гэж хэлэх. А энд болохоор бас ахаад 16 жил үйл ажиллагаа явуулсан анхны холбоо. Нэг юм холбоо. Энэ холбоо маань ингээд эвлэрж нэг бүтэн холбоо болох юм байна гэж. Төрийн наадам болдгоороо болохох дархаа аваргууд бүгдээрээ барилдгаараа барилдах нэ гэж бодож байна. Тэгээд өнөөдрийн нэвтрүүлэлд хүрэлцэн ирсэн та бүхэндээ баярлалаа. Ямар ч үсэн төр засгаас наадмын комиссоос бол допинг хэрэгэлсэн бүхчүүдийг барилдуулах үүдэх шийдвэр гаргасан билээ допингтой холбоотой. Тэр бүхчүүдийн маань бэлтгэл сайн байгаад энэ төр маань төвшин байгаа наадам маань нэг сайхан болох бах. Түүний дараа энэ маргаантай асуудлууд шийдэгдэх юм байна гэж ойлголоо. Тэгээд та бүхэн одоо хүрэлцэн ирсэнд баярлалаа. Тэгээд аваргууд өнөөдөр гар барыг салах байлгүй гэж бодож шүү дээ. Эвлэрлийн гэрээ бол зурж болох юм байна гэж ойлгосон байна уу? Допингийн асуудалтай байна шүү дээ. Тэр олон улсын олимпийн хөдөлгөөнд бүртгэгдээгүй Монгол бид нар бол нэг энэ нэвтрүүлгийг сайн шүү. Баянаа урга нэг монтаж орохгүй. Тэгэхээр та бүхэн бүгд ярьж байгаа биш бүгд орно. Тэгэхээр цаг бол дуусах гэдэг. Тэгээд би допингийн талаар байна шүү дээ. Тэр нэгдүгээр допинг хэрэг гарч байгаа тамирчдыг авах тэр бол тэгш байх хэрэгтэй. Нэг дуртай хүнээсээ дуртай цагтаа дуудаад авдаг. Миний шүд өнөөдөр нэгдэх тэр хоёр давхар медальдуулагчийн буугаад би шүд унтаад тавсан байхад маргааш нь гарч. За. Ер нь допинг хэцүү асуудал болчиход байгаа байхгүй юу? Юу хэрглэж байгаа юм бэ? Үндэсний бүхийн залуучууд гэхээр гормоны тариад хэрэглээд байгаа. Бүх гэдэг юм чинь механик гэмтэл бэртэл дээр л одоо эднээс нэг юм яриад байгаа. Энэ юу юм бэ гэвэл энэ дүрмтэй нь холбогдоод биеийн жингээ нэмхийн тулд хөхний хор тавдрын эсрэг хийдэг тариа, доох туссан хүн, өсөлтөн зогссон хүүхдэд хийдэг л тариаг одоо гаргаад байгаа. Энийг хин нэгэн хүн хийгээгүй шүү дээ. Боловсрол соёл шинжилгээ ухаан спортын яам, биеийн тамир спортын газар допингийн эсрэг үндэсний төв нийлээд допингийн эсрэг төсөл 1 гээд хөтөлбөр гаргаж ирээд 198 бүх тамирчнаас авсан. Үүний 43 тамирчин л үндэсний бүх. 43 тамирчнаас авахд эхний 31 тамирчнаас 5 тамирчин гарцсан байхгүй юу? Энэ бол бүхийн холбоотой баянаа өгш хэлж байгаа ямар ч асуудалтай холбоо биш. Тэгэхээр юу гэдэг та бүхэн эвлэрээд ихээ хийгээд дуусаад энэ бүхэн холбоо нэг малгайдаар орсон тохиолдолд бүх асуудлууд шийдэх юм байна. Ойлголоо. Хийх ажлууд их байгаа юм байна. Тэгээд эвлэрлийн юугаар хийх юм бэ? За гэж чинь. За, эвлэрлийн гэрээн дээр түрүү яг өмгөөлөгч маань бас буруу дүү хэллээ шүү дээ. өдөр тохирыг нэ баянаа. Цаг дуусчаад байна. Ганцхан яваа. Тэгээ энэ дээр ингэж байгаа юм л та. Энэ эвлэрлийн гэрээг цуцалцсан гэдэг байгаа. Энэ цуцлагдаагүй мөн багш. Энэ яасан гэхээр нөгөө Чинбатгойг наадмын комиссод оруулын өрийг гэсэн болсон чинь төр нь хуралдаад Чинбат гэдэг хүн орохгүй, сайн байр гэж хүн орохгүй, энэ бүхий холбооноос маргалдаг салуудаас хүн орохгүй гэдэг аль хэдийн батлаа явуулсан. Тэгээ энэний тухай бид хэд чинь яаж явдаа тэр бүхий барилдах юм бэ? Тэр одоо орохгүй. Хэн өдөртөж барилдах юм? Баяр наадмын ажлын өдөртөж барилдах. Бүхий наадмын комисс байгаа. За тэгээд энийг бол хүчинтэй гэж үзэх юм байна тийм үү? Энэ эвдэрлийн гэрээг. Энэ дээр ганц зурчих юм гэж ойлгож байна. Биш. Энэ хүчинтэй биш байхгүй. Аа дахиж хийх юм бэ? Ахиж хий. За. За тэгвэл дахиж хийх юм байна аваргууд. Ягараа сая маглаа хэллээ шүү. Тэр чинь ингээд төрийн ажил болоод улс орон даяар хэрэгжиж байгаа 16 холбоотой тамирчдыг аваад байгаа байхгүй юу? Тэгээд одоо баяна аварга та нэг юм хэлээрэй. Энэ допингийн одоо сүлжээг Батэрдэн байгуулад ингээд одоо тэр аврал сургуулийн хаалцуудыг аваад одоо жишээлх юм бол тэр энэ санаа гэлөө хин гэлээ тэр хайдвар дорж марж гэлөө тийм. Эхнээс ингээд шүүхийн захирамжууд гарч ирж байгаа байхгүй юу? Энэ интерактив медиа гэдэг ХХК шууд сегмент. Энэ сайт одоо ингээд шууд сегмент сайтад нийтлэгдсэн материалууд ор үндэсгүй байжээ гэдэг. Допингтой. За ойлгосон. Тэгэхээр энэ шүүхийн асуудал явж байна. Баянаа багшийн тэр АТГ шалгуулж байгаа гэдэг нь шүү дээ. Энийг зөв асуудал. Цаг хэтэрсэн учраас уучлаарай энэ нэвтрүүлэг дээр монтаж орохосоор харахгүй болох нь шүү.
та бүхэнтэйгээ сүүлд нь хассан байна гэж хэлэх магадгүй байдал үүсчээд байгаа учраас би хоёр талыг гар барьчих гэж бодоод байна. Монтаж хийхгүй байгаа шүү дээ. Хийхгүй. Энэ бүгд орно. Тэгэхэд бол одоо дуусгах гэдэг нь аварга. Допингийг өө шүү дээ. Тамирчдээс илүү хэн тарж байгаа юм авчиж. За ингээ үзэгчтэй. Тэр багш тасгал хариуцлахгүй. Тий. Өнөөдөр бид тий, үндсийн таслах хэрэгтэй байна. За ойлгоцлоо гэж үзсэн. За бизнес яваад. Зөв багш. Бизнес. Үзэгчтэй өнөөдрийн нийгмийн хэлэлцүүлгийн төвлөг Монгол Бөх-Монгол наадам сэдвээр та бүхэнд хүрлээ. Тэгэхээр Монгол улсын дархан аваргууд, бүх сонирхогчид, за бүхийн холбоо гэж өөрсдөө ярьж байгаа энэ хүмүүсийн төлөөллүүд, за бүх сонирхогчид хүлцэн ирлээ. Тэгээ ямар ч байсан намар ихий 5 дугаар ихий хуралдах нь байна. Эвлэрлэхэд бол бэлэн байгаа юм байна. Монгол наадам сайхан болох юм байна. Ингээд аваргуу та бүхэн наадмаас цааш эвлэрэх юм бол за баярлалаа. Наадмаа наад эвлэрэхгүй би наадам дээр очихгүй шүү. Та харуулж. Наадмаас наад эвлэрэхгүй бол би наадам дээр очихгүй. Тий, за. Ирэх байлгуудаа та. Одоо өнөөдөр гараа барьчих. Тий, гараа барьчих. Тий. Аврагтаа гараа барьчих. 7 сарын 2-нд. Та бол нэгтгэв. би бол мэдэх юм огт байхгүй шүү. Энэ залуучууд бүх юм. За магалжууд гар барьж өндөрлөх гээд байгаа. Тий, гар барихыг хүлээгээд. Би Батэрдний төр байна. Тэгээ. За Батэрдний аврагтаа барьна. 7 сарын 2-нд эвлэрлийн яриаг хийхгүй. Холбоогоо нэгтгэхгүй. Нэг хүч болж өгсөдөө нэгтгэхгүй. Дүрмийнхээ дагуу л явна. Ямар дүрмийн дагууг л одоо хийхгүй юм байна. Дүрм журмгүй нийгэм яасан бэ? Дүрмийнхээ дагуу гэж. Дүрмийн дагуу бол одоо хойд намар 5 дугаар уралж урдахгүй шүүхтэй л. Хууль дүрм гэдэг чинь нийгэм тэгвэл бид нар бол хуулийн дагаж гэж байна. Тэгтээ магалжууд тий бүгдээрээ нэг малгайн доор орё гэж юм. Тий хий. Тийм бэ. дүрмийн дагуу бол болдгүй яг. Дүрмийн дөлөө шүү дээ. Эвлэр гэсэн нэг ч үгүй байна. Тэгвэл болохгүй. За ямар ч байсан баярлалаа. Би гар барьчих. Та бүхэн тэгээ баярлалаа. Баярлалаа тань. Болж за. За. Баярлалаа.